Эрхэм хүнд үзэгчдээ, сүрэг тарган сайхан орцоож байна. Төмнийг студийн уран бүтээл чам толон Монголын үндэсний их орон телевизтэй хамтран бэлгийн улирлын тооллын 17 дугаар жарны тийн үнжлэх тэмээг шороо нохой жилийн гаврын дунд сарын шинийн нэгний бэлэг цайн өдөр буюу 2018 дугаар оны 3 дугаар сарын 18 Монгол цэргийн баярын өдөрт Дорнод аймгийн хөлөн бүр сумнаа зохион байгуулагдсан оюун бэлгийн ловгжив тэргүүнтэй хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжлан холбооны нэрэмжит дээд 3 насны хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За Дорнод аймгийн хөлөн бүр сум гэдэг бол одоо Дорнод Монголын уудам их талын баруун хязгаарт нь оршдог ийм одоо уудам дэлгэр сайхан нутаг байгаа. За тэр утгаараа өнөөдрийн хоёр зангал наадам Дорнод аймгийн Цагаан аваа, Булган, Хэрлэн сумаас, замун одоо Сүхбаатар аймгийн Асгат, Түмэн зогт, Мөнххан зэрэг сумдаас, за Хэнтийн аймгийн Баян овоо, Норвилэн зэрэг сумдаас одоо Эрдэм төгс уяачид Эрдэнэ турдан хурц хүлэг мөртөөгөө өрөлдсөн ирсэн. Үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж адуун сүргийн манлай хурдан азарганы уралдаан шанд шалгахаар газар газараа цугларсан 33 хурдан хөлгүүд гарааны зурхаар хөдөлсөн байгааг үзэгчдээ харж байна. За Баянбарга түмний хөлгийг Дорнод аймгийн хөлөн бүр сумнаа зохион байгуулагдж байгаа энэхүү уралдааныг Дорнод аймгийн хөлөн бүр сумын Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн дарга Баатар сурангийн Дашбаатар, за Баян мөнхийн Хадбаатар, за мөн одоо Монгол улсын алдарт үе аж Дүгрийн сумын ягийн аж ахуй Лайтвийн Жамбал суран болон 5 зүгийн цог бадрах, за Ажээ сурангийн Пүрв, за мөн одоо Өржиг зоос компани захирал Цэндийн Ган сүх болон Дорнод аймгийн хөлөн бүр сумын хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны тэргүүн болоо тэргүүлэгч шүүд, за малчид ард иргэдгээд олон сайхан хүмүүсийн одоо хичээл зүтгэл, ивент тэтгэлгээр одоо өнөөдрийн хоёр зангал наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж сүргийн манлай хурдан азарганы уралдаан шанд шалгах хөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлсөн байгаа. За цаа талд нь бол одоо Баянбарга түмний өлгийн сайхан нутаг болсон Дорнод аймгийн хөлөн бүр сум одоо харагдаж байгааг үзэгчдээ охин харж байгаа. За хөлөн бүр сум гэдэг бол одоо мал сүргэн нарвин налайсан мяралцах хэрлэнгийн уяхан жимэгтэй ийм одоо сайхан нутаг байгаа. Хэрлэн голын өвөн дээр өршдөг Дорнод аймгийн хөлөн бүр сумнаа зохион байгуулагдаж бий. Хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны нэрэмжит дээд 3 насны хурдан мөрдийн уралдаан инхөө сүргийн манлай хурдан азарганы уралдаанаар одоо албан ёсоор эхэлсэн. За ингээд төхөөрөмжөндөө одоо хурж байгаа торгон мөчийг үзэгчдээ охин харж байна. За Дорнод аймгийн хөлөн бүр сумаас одоо Монгол улсын алдарт бие Дүүрийн сумья, Намсрын даваа, аймгийн алдарт бие Очрын далхаа тэргүүтэй олон сайхан уяачид бас одоо дөрөн гарсан байдаг. За 21-р зуун гарсаар бол одоо Монгол төрийн хоёр зингэл наадамд завсраггүй 4 жил дараалан харагдсан цорын ганц адуу энэ Дорнод аймгийн хөлөн бүр сумаас одоо төрөн гарсан байдгийг үзэгч та бүхэн сайн мэднэ. За тодруулах юм бол одоо хөлөн бүр сумын уяач Лувсангийн мөнх хотын одоо унаган адуу Монгол улсын тод манлай сумын сүрэнгийн үеийн хурдан бормор бол одоо 2010-аас 13 оны хооронд Монгол төрийн хоёр зингэл наадамд завсраггүй 4 жил одоо хөлгийн алтан жолоо оргуулж энэ хөлөн бүр нутгийн нэрийг одоо өндөр төрөгсөн байдаг. За ингээд өнөөдрийн хоёр зингэл наадмын хурдан азар гарааныхаа зурхаагаас эргэхэд одоо бэлэн болсон байгааг үзэгчдээ охин харж байна. Бүх мөрдийг сайхан төхөөрөмжний араар оруулсан ямар нэгэн бодит амаргаангүй тэгтээ журамтай одоо сайхан эргүүлэхэд бэлэн болсон. За хөлөн бүрийн ард түмэн бас л одоо наадмыг сайхан зохион байгуулдаг ийм одоо түмэн байгаа. За ингээд Дорнод аймгийн хөлөн бүр сумын оюун бэлгийн лав гэж тэргүүнтэй хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны нэрэмжит энэхүү уралдааны хурдан азрах гарааныхаа зурхаагаас хэдхэн мөчийн дараа одоо эргэхэд бэлэн болсон байгаа. За газар газараас ударсан 33 хурдан түмэн нөхөд өнөөдрийн хоёр зингэл наадам алтан доосон өргөхөөр одоо бүртгүүлсэн байгаа. Дорнод аймаг, Сүхбаатар аймаг, Хэнтийн аймгийг одоо хамарсан ийм одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж байна. За одоо ч ер нь надрагнууд бүгд сайхан төхөөрөмжөндөө орсон доо. За шар газар харин төхөөрөмжөн дээрээс цаашаа явцаа эргээд ирсэн. За 20 жилөө Дорнод аймгийн хөлөн бүр сумын хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны нэрэмжит дээд 3 насны хурдан мөрдийн уралдааны хурдан газар гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэсэн. За цэнхэр дээлтэй үгэдээ сайхан хүрэн газарныг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ бол одоо Дорнод аймгийн хөлөн бүр сумын яаж ган зургийн хөрөн гэдэг газар одоо гараад ирсэн уршилтаа. Тэр цаатлаар одоо 116 номертой мөрдсөн Дорнод аймгийн хөлөн бүр сумын хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны тэргүүн оюун бэлгийн лав гэж соёолон хүрэн газар мөн одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Хөлөн бүр сумын яа даваа хүүгийн хурдан хул азраг хамгийн ард талд нь гараад ирсэн бол улаан хувцастай хүүхэдтэй өндөр дүүхэн сайхан алтар азраг бол одоо Дорнод аймгийн хөлөн бүр сумын мөрөн спорт уяжтын холбооны тэргүүлэгч шүүн аймгийн мөрөн спорт уяжтын холбооны тэргүүлэгч шүүн ажил сүрэнгийн мөргийн хурдан алтар азраг гараад ирсэн уршиллаа. За ингээд өнөөдрийн одоо хурдан азарганы уралдаан дөнгөж эргээд л одоо сайхан зул задарсан байгаа харагдаж байна. За эргийн тав дээр гараад ирсэн том халдсан азраг бол одоо Дорнод аймгийн хөлөн бүр сумын үеэж урт насангийн эрдэнэ үеийн хурдан зээл халдсан азраг байна. Наа талд нь Дорнод аймгийн цагаан овоо сумын үеэж зоригийн хурдан бүр азраг одоо цэнхэр хувцастай хүүхэдтэй хамгийн ард талд нь гараад ирсэн уршилж байгаа. За өнгөн дээрэн сайхан одоо зээл халдсан азраг гараад ирсэн Дорнод аймгийн хөлөн бүр сумын үеэж сэрэн дөржин зээл халдсан азраг гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн дүмэн зүг сумын үеэж Эрдэнэ бадрын хурдан саарл азраг аман хүзүүн дээр гараад ирсэн сэвэлзэж байгаа. За эргийн 3 дээр гараад ирсэн халдсан азраг бол одоо Дорнод аймгийн хөлөн бүр сумын үеэж урт насангийн Эрдэнэ хоёрын хурдан зэр талдсан азраг байгаа. За 4 дээр гараад ирсэн сайхан шарга азраг Дорнод аймгийн цагаан овоо сумын үеэж Бат сайхны шарга азраг гараад ирсэн бол Дорнод аймгийн цагаан овоо сумын үеэж зоригийн бүр азраг одоо цаатлаар нь 4 рүү шургалаа. За ингээд үзүүрийн 5 газар бол одоо сэрэгхэн сайхан гарч хөдөлсөн байгаа. За өнгөн дээр нь Дорн аймгийн хөлөн бүрсмийн үеаш Эрдэнэ хоёрын одоо цэрэн нэрчийн хурдан зэр татсан газар гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн түмэн зөгцсөн үеаш Эрдэнэ баатарын хурдан саарлаасаа аман хүзүүн дээр нь гараад ирсэн уршилж байгаа. За Дорнын цагаан овоогоос ирсэн хоёр бүгийн газар хоёулаа 4 5 дээр гарын хэдэн газрынх нь өнгөн дээр зоон нэмнэтэй сайхан хээр газар гараад ирсэн Дорн аймгийн хөлөн бүрсмийн үеаш Чулуунбаатарын дашин мөнхийн бөмбөг хээр гэдэг газар гарч ирсэн уршиллаа. Дорн аймгийн хөлөн бүрсмийн ядмын бүрэг дөржин одоо унаган адуу. За ингээ бөмбөг хээр газар нь гарын хэдэн газрын өнгөн дээр Адийн сүрэнгийн бүргийн хурдан хээр газар гар дээр нь байгаа. Энэ хэдэн газрынх нь өнгөн дээр гараад ирсэн хээр газар Дорн аймгийн хөлөн бүрсмийн Бат сайхны хурдан хээр газар гараад ирсэн байна. Ягаан хоттой хүүхэдтэй сайхан хүрэн газар дунд талд нь мөн одоо гараад ирсэн уршиж байгаа харагдлаа. За нэмнээтэй сайхан бор газрын дунд талд байгаа. Дорн аймгийн хөлөн бүрсмийн үеэж Мөнхцөгийн хурдан бор газар гараад ирсэн байна. Хамгийн ард талд нь улаан өмдтэй хүүхэдтэй сайхан алтар газар гараад ирсэн. Дорн аймгийн хөлөн бүрсмийн үеэж Бархас үдийн хурдан алтар газартай тун эдлэн газар мөн одоо гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. За наа талд нь одоо Дорн аймгийн хөлөн бүрсмийн мөрөн спорт уяжтын холбооны тэргүүн оюун бэлгийн лав гэж хурдан соёолон хүрэн газраг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. За арын газрагнуудыг одоо үзэгчтэй охиндоо сайхан харуулсан. За ногоон зовстой хүүхэдтэй сайхан ногоон гүрттэй хүүхэдтэй бор газрагныг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За зарим хүүхдүүд одоо номергүй мордсон учраас номергүй хүүхдүүдийг бол одоо яг тэрний мөрний мөр гэд хэлгэж яахан одоо төвөгтэйхэн байгаа. За ингээ 20 өдөр яваад байгаа газрагнуудыг одоо үзэгчтэй охиндоо сайхан харуулсан. За улаан алаг овцтой хүүхэдтэй сайхан хүрэн газраг хээр газрагныг одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ одоо 109 номертой мордсон Дорн аймгийн хөлөн бүрсмийн Баттулгын хурдан хонгор газраг энэ гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Дорн аймгийн хөлөн бүрсмийн яаж Баттулгын хурдан хонгор газраг нэг 14 давын багцаагаар одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа. Дорн аймгийн хөлөн бүрсмийн ган зүргийн хурдан хүрэн газраг бас одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин сайхан харлаа. За улаан өмдтэй хүүхэдтэй халтар газраг бол одоо Дорн аймгийн хөлөн бүрсмийн яаж Бархас үдийн хурдан халтар газраг гараад ирсэн байгаа. За цаа талаар нь одоо ягаан овцтой хүүхэдтэй сайхан том одоо хүрэн газраг уршилж байгаа харагдаж байна. За ягаан овцтой хүүхэдтэй хүрэн газраг одоо өнөөдөр над нэлээд одоо эрсдэхэн уршлах шиг боллоо. Мөнхцөгийн хурдан газраг хэдэн хоногийн өмнө Нориглон сумын зохион байгуулагдсан улс хурд уралдаанд бас одоо сайхан тархин уралдаанд байсан ийм хурдан газраг байгаа. За энэ хоёр газрагныхан цаа талд нь яваад байгаа хул газраг бол одоо Дорн аймгийн хөлөн бүрсмийн даваа хөгийн хурдан хол газраг. За наадлынх нь одоо хөлөн бүрийн Бат сайхны хурдан хээр газраг юм байгаа юм үзэгчтэй. За хонгор газраг бас одоо гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн түмэн цогцомын Алгагийн бэл сайхны хурдан хонгор газраг байна. Өнгөн дээр нь гараад ирсэн сайхан хүрэн газраг бол одоо Дорн аймгийн хөлөн бүрсмийн байж өсөг жаргалын сум хүрэн гэдэг газраг гарч ирсэн уршаалаа. За энэ хар газраг бол одоо урт насангийн Эрдэнэ хоёрын хурдан хар газраг Хинтээ аймгийн Нориглон сумын аймгийн алдарт байж Шижир баатрын унаган адуу байгаа. За зоригийн газраг одоо жаахан ойшилсан. Наад талд нь яваад байгаа сайхан халтар хээр газраг бол Дорн аймгийн хөлөн бүрсмийн уяач. За хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны тэргүүлэгч гишүүн. За мөн одоо энэ холбоог үүсгэн байгуулагч Ажийн сүрэнгийн бүргийн хурдан халтар газраг гараад ирсэн эцэг талдаа Монгол улсын мандаа бай төвдөн даждин Батргийн албаны хөшөлтэй ийм одоо хурдан газраг байгаа. Дорн аймгийн цагаан уусмын Бат сайхны хурдан шир газраг гарсан цагаасаа эхэл сайхан дархин дурлаж байгаа. За өнөөдөр энэ хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны нэрэмжит уралдаан бол одоо Эрлиз Монгол гэж одоо ялгаагүй уралдсныг үзэгчтэй охин анзааран харж байгаа. За хөтөлж уралдаад байсан ланзан намхтай хурдан халдсан газраг жаахан ойшилсан байна. Монгол улсын тод мандаа байж Бандрагчин бэлэг дэмбэрлийн унаган ланзан намхтай газраг байгаа харагдаж байна. Энэ бол одоо Дорн аймгийн хөлөн бүрсмийн яаж цэрэн нэрчийн хурдан зэр ладсан газраг юм байгаамаа. 30 хурдан газрагнуудыг дөнгөж эргээд л одоо өнгө авч ирсэн байгаа юм. За үзүүрийн хоёр газраг одоо сэрэгхэн хэвээрээ өнгөн дээр нь халдсан газраг гараад ирсэн. Дорн аймгийн хөлөн бүрсмийн яаж урт насангийн Эрдэнэ хоёрын хурдан зэр ладсан газраг нь өнгөн дээр гараад ирсэн. За мөн одоо Сүхбаатар аймгийн түмэн зогсон яаж Эрдэнэ баатрын хурдан саарл газраг ам хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. За саарл газраг бол одоо гарсан цагаасаа эхэл сайхан дарахын дурлалаа. За урт насангийн Эрдэнэ хоёр гэдэг үе яаж одоо хоёр газраг мордуулж ясан халдсан газраг нь өнгөн дээр ингээ сайхан зэрвэлзээд байгаа. За ам хүзүүн дээр Сүхбаатар аймгийн түмэн зогсон юу яаж Эрдэнэ баатрын хурдан саарл газраг гарч ирсэн. Түмэн зог төлөн бүр хоёр бол одоо залгаа нутаг юм байгаа юм. За ингээд аргагүй бол өнөөдөр энэ хатам одоо үзүүштэйхэн сайхан уралдаан зохион байгуулагдж байгаа юм байна. Дорн аймгийн хөлөн бүрсэн одоо өвлийн үнэтэй сайхан давсан өрн хавартай инх сайхан золгосон. За өнөөдөр энэхүү одоо 3 дугаар сарын 18 буюу хаврын дунд сарын шинийн нэгний бэлэг сайн өдөр уяжтын холбооныхоо нэрэмжит уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж байгаа. За Улаанбаатар одоо нутгийн зөвлөлийн одоо дарга Баатар сүнгийн Дэшбаатар болон Баян мөнхийн Хатбаатар нарын улсууд одоо энэ уралдаанаа ивэн дэтгэн одоо хамтран ажиллаж байгаа гэдгийг бас одоо эрхэм үзэгчтэй охиндоо дуулгах зүйтэй. За мөн одоо Лайтвийн Жамбал сүрэн 5 зүгийн цог бадрах Ажийн сүрэнгийн пүрэв Тэн сүрэнгийн ганц үг гээд олон сайхан үеачид одоо хамтран ивэн дэтгэн ажиллаж байгаа. За бөмбөг хэр гэдэг газраг нь урьдчилах юм байгаа байлгүй те. Дорн аймгийн хөлөн бүрсмийн Чулуунбаатын дэшмөгийн хурдан хэр газраг гараад ирсэн. Энэ ядмын бүрэг дөрж гэдэг үний одоо унахан адуу байгаа юм. Өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хурдан загал шүтлэнгийн дөрүүлэгсэн юм сүрэнгийн Эрдэнэ агснаас одоо бэлгэн дэрж ирсэн газаргаа гэж одоо эзэн үеач нь ярьж байлаа. За Хинтээ аймгийн Нөрөлдөн сумын аймгийн алдарт үеач Шижир баатрын унахан адуу Дорн аймгийн хөлөн бүрсмийн Урдансангийн Эрдэнэ хоёрын хурдан хурдан хар азраг одоо энэ хийн дээр яваад байгаа. Эдийн сүрэнгийн бүргийн хурдан халтар азраг дээр хамгийн заадлаар нь одоо туулаад урьдчилах. Дааганда их онцгой хурдан байсан азраг та дааг намар оройхон бол одоо олон ном нааданд одоо аярэгдэд төрүүлсэн ийм одоо хурдан азраг юм байгаа юм. За өнгөний хоёр азраг шивээрээ имшивдээ. Саарал азраг нь одоо ам хүзүүн дээр Сүхбаатар аймгийн төмөн зөгцсөн юу яаж. Эрдэнэбаатарын хурдан саарал азраг одоо азрагны уралдааны ам хүзүүн дээр сайхан гараад ирсэн өршөлж байгаа бол Дорн аймгийн хөлөн бүрсэн юу яаж. Урт насангийн Эрдэнэ хоёрын хурдан зээр талсан азраг дээр цаан талаар нь одоо хөшөө өлгөөд байгаа. За саарал азрагны үгээд одоо зөвдлийнхэн намыг одоо салга татаад одоо жаахан наагур уралдаад байгаа. За яг одоо уралдааных нь зам бол одоо тэр цаадлын хадсан азраг одоо зөв замдаа нийлж байгаа харагдаж байна. За энэ надлаар одоо хар азраг нь ороод ирсэн. Урт насангийн Эрдэнэ хоёр гэдэг үеж хар азраг халдсан азраг хоёр мордуулсан. Хоёулаа зайхан дархинд гараад ирсэн уршиллаа. За мөн одоо Дорн аймгийн хөлөн бүрсэн юу Чулуунбаатарын дэшмөкийн хурдан бөмбөг хэр азраг түүний ард талаар Сүхбаатар аймгийн төмөн зөгцмийн аймгийн алдарт үеж Алагагийн бэр сайхны хурдан хонгор азраг орж ирсэн. Алагагийн бэр сайхан гэж явхлан жаргын хурд уралдаан тэр жил одоо хар азраг аярэгдүүлж байсан. За унахан адууныхан зөвдлийн үний охорхоодоор алга хадуур дамга дардаг ийм одоо залуу хүн сайн үеж хүн байдгаа. За энэ хэдэн газрын хамгийн ард талд нь бол одоо Дорн аймгийн цагаан уусан юу яаж Бат сайхны хурдан шар газраг ус одоо гараад ирсэн уушлаад байгаа. Алгагийн бэр сайхны хурдан хонгор азраг энэ одоо Дашмөнгийн жулуун Дашмөнгийн хурдан хээр азрагны ард тал дээр одоо уушлаад байгаа хонгор азраг юм байгаа юм. За араас нь шар газраг ирээ нийлээ. Дорн аймгийн цагаан уусан юу яаж Бат сайхны хурдан шар газраг одоо ирээ залгасан байгаа. За энэ хэдэн газрынх нь өнгөн дээр одоо хөтөж уралдаад байсан Дорн аймгийн хөлөн бүрсмийн Цэрэн гэрчийн хурдан зээр талсан газраг уршилж байгаа. За шар газраг нэг үлдмээр одоо эргээд одоо туулж байгаа харагдаж байна. За урт насангийн Эрдэнэ хоёрын хурдан газраг Хэнтийн аймгийн Нөрвөлөн сумын аймгийн алдарт бие Шижир баатрын унахан адуу. Нөрвөлөн сум гэдэг бол одоо уран дэш архиныхан өөрөөр улсын зэнкэр голынхан одоо хөвөн дээр очдог ийм сайхан нутаг байгаа. За эдийн сүрэнгийн бүргийн хурдан халтар газраг саарл азрагны ард тал дээр гараад ирсэн байна да үзэгчтэй. Дорн аймгийн мөрөн спорт уяжтын холбооны тэргүүлэгч шүүн Дорн аймгийн хөлбөмбөрийн хурд мөрөн спорт уяжтын холбоог үүсгэн байгуулагч эдийн сүрэнгийн бүргийн хурдан халтар газраг бол одоо энэ хэдэн газрын дунд талд нь яваад байгаа өндөр халтар газраг юм байгаа юм. Эцэг талдаа Дорн аймгийн цагаан уус сумын Монгол улсын манлай төвдөн тажлын Батцэргийн адууны угшаалтай ийм одоо хурдан азрага. За хар азраг одоо ар дээр сайхан одоо доогоороо сарвгар ихтэй азраг байна да. Суналтсан сайхан тавилантай азраг байна. Өнгөн дээр нь яваад саарал азраг Сүхбаатар аймгийн төмөн зөгцсөмийн уяач. За энэ бол одоо Эрдэнэбаатын хурдан саарал азраг юм шиг үзэгчтэй. За өнгөн дээрээ Дорн аймгийн хөлөн бүрсмийн уяач урт насангийн Эрдэнэ хоёрын хурдан халдсан азраг нь хөтөлсөн хэвээр юм аа. За Эрдэнэ хоёр яаж одоо хоёр азраг мордуулсан хоёулаа сайхан дархинд оролдоод байгаа да. Сүхбаатар аймгийн төмөн зөгцсөн юу яаж Эрдэнэ одын хурдан саарал азраг гарсан цагаас их сайхан дархинд оролдсон. Одоо ам хүзүү хайргийн урвын багцаа гаруулчлаад байгаа. Эдийн сүрэнгийн бүргийн хурдан халтар азраг ороод ирсэн. Арын хэдэн азрагных нь өнгөн дээр Дорн аймгийн цагаан уусмын Бат сайхны хурдан шар газраг байгаа. За шар газрагных нь ард тал дээр Дорн аймгийн хөлөн бүрсэн юу яаж Чулуунбаатарын дэшмөнгийн хурдан бөмбөг хээр азраг одоо гараад ирсэн байгаа. Хөлөн бүрсэн юу яаж Ядмын бүргүдөрж гэдэг хүний одоо унахан адуу. За саарал азраг өнөөдрийн нааданд одоо сайхан дархинд оролдож байгаа. Жаахан хөл содормоор болсон харагдаж байна. Адийн сүрэнгийн бүргийн хурдан халтар азраг одоо айргийн 3 дээр гараад ирсэн уршилж байгаа. За өнгөн дээр одоо хар азраг халдсан азраг хоёр гараад ирсэн. Нэг хүний нэг үений хоёр азраг одоо ингээд сайхан гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн хөлөн бүрсмээ 2 дугаар үгийн залуу яач урт насангийн Эрдэнэ хоёрын хурдан халдсан азраг нь буруу талдаа хар азраг нь зөв талдаа. За ер нь одоо газрын шийдэнд гарч ирсэн байгаа хоёр азраг нь холбож аваад харлах чинь вэ. За бас л одоо хурданхан байгаа хоёр азраг байна. За цаатлын халдсан азраг нь арын ус одоо тусаар илүүрхэд байгаа ойлгоотой. Хөлийн дөрвөн житэн одоо урттаад өнөөдрийн нааданд одоо хар азрагныхаа өнгөн дээр одоо урьдчилаад байгаа харагдаж байна. За энэ бол одоо Дорн аймгийн хөлөн бүрсэн юу яаж урт насангийн Эрдэнэ хоёрын хурдан зэр талсан азраг ард дээр нь яваад байгаа мөн одоо урт насангийн Эрдэнэ хоёр яаж хар азраг юм байгаа юм. За Дорн аймгийн хөлөн бүрсэн юу яаж ажил сүрэнгийн Пүрвийн хурдан халтар азраг айргийн 3 дээр гарч ирсэн бол хөлөн бүрсэн юу яаж Чулуунбаатарын дэшмөкийн хурдан хэр азраг айргийн 4 дээр гараад ирсэн. Хөлөн бүрийн дөрвөн газраг өнөөдрийн нааданд гарч ирээд одоо сайхан хөдөлсөн бол Дорн аймгийн цагаан уусан юу яаж Бат сайхны хурдан шар газраг одоо айргийн 7 дээр гараад ирсэн байгаа да. За Дорн аймгийн цагаан уусан бол одоо өнөө жил Монгол улсын мандаа үе цалтангон одоо өлгийдэн авсан. Өнөө жил Дорн аймгаас одоо хоёр Монгол улсын мандаа үеж одоо тэрэн гарсан байгаа. За Маттын Зэнд Баатар үеж болон цагаан хаваагийн төвдөн тэжлийн Батрыг үеж оюулан одоо Монгол улсын мандаа үеж чимээг эрхэм сайхан алдрын дэрэгт одоо хүрсэн байгаа. За Сүхбаатар аймгийн төмөн зогцмын аймгийн алдарт үеж Алагагийн бэр сайхны хурдан хонгор азрагны цаад алтан Сүхбаатар аймгийн төмөн зогцмын үеж Эрдэнэбаатарын хурдан саарал азраг уушлаад байгаа. За гарсан цагаас ихэд сайхан хөтөлж уралдсан Дорн аймгийн хөлөн бүрсмын үеж Цэрэн дөржийн хурдан зээр талсан азраг ланзан намгтай халдсан азраг одоо замыг нэлээхэн зааж байгаа одоо жаахан ойшил одоо нэг 8 9 багцаа гаргаад ирсэн. За энэ бол одоо Дорн аймгийн хөлөн бүрсмын Цэрэн дөржийн зээр халдсан газар. За Түмэнгийн хоёр газар одоо хоёулаа энд уршилж байгаа. Түмэн зүгцмийн аймгийн алдар яаж Алгагийн бэр сайхны хурдан хонгор газар, цаад талд нь Сүхбаатар аймгийн Түмэн зүгцмийн үеаж Эрдэнэ баатарын хурдан саар газар хоёр уршлаад байгаа. Дорн аймгийн цагаан улмын яаж Бат сайхны хурдан шар газар, айргийн тавдар Адийн сүрэнгийн бүрвийн хурдан халтар газар айргийн дөрөв дээр. За бүрвийн халтар газар бол одоо даагандаа их хурдан байсан. Шүтлэн хязгаарлан хоёр одоо бараг өнжсөн байгаа. Хаа өнөө жил одоо соёолон газар байх учиртай байгаа юм. За даагандаан бол одоо Монгол улсын манлай байж гончийн содномгоо нааданд очиж одоо түрүү мөгнөө дурдалж байсан санагдаж байна. Монгол улсын тод манлай байж Ганзарчин бэлэг дэмбэрлийн одоо нааданд очиж мөн одоо түрүү мөгнөө дурдалж байсан. Цагаан аваад очиж бас одоо аярэгдэж байсан баг та дааг одоо их хурдан байсан байгаа юм. За ингээ хурдан газрын уралдааны өнгөн дээр Дорн аймгийн хөлөн бүрсмийн үеаш урт насангийн эрдэнэ үеийн хурдан хар азраг нь одоо сайхан гараад ирсэн байна. Амун хүзүүн дээр халдсан азраг нь урьдлаад байгаа. Айргийн гуравтаар Дорн аймгийн хөлөн бүрсмийн үеаш Чулуунбаатын дэшмөгийн хурдан хээр азраг одоо гараад ирсэн байгаа. За хээр азрагийг бол одоо Дорн аймгийн хөлөн бүрсмийн юм зөрөнгөн эрдэнэ гэж одоо сайхан үеаш юм байлаа да. Өдгөө бурхны хөлгийг одоо уяаг тааруулахаар одоо бурхны оронд орсон тэр юм зөрөнгийн эрдэнэ агснаас одоо бэлгэн дэрсэн азраг гэж эзэн үеаш нь ярьж явах шиг байна лээ. За бөмбөг хээр азраг одоо хойнохноос дугуухан дөөсөр угаад айргийн гуравтаар гараад ирсэн уршилж байгаа. Өнгөн дээр нь Дорн аймгийн хөлөн бүрсмийн үеаш урт насангийн эрдэнэ үеийн хурдан хар азраг гараад ирсэн. За дунд талд нь одоо урт насангийн эрдэнэ үеийн алдарт одоо өөрийнх нь хурдан халдсан азраг нь гараад ирсэн. За халдсан азраг бол одоо эрлис азраг байгаа. За өнгөний хар азраг болон гурав дээр яваад байгаа хээр азраг бол одоо хоёр сайхан Монгол азраг ингээ гараад ирсэн уршилж байгаа. За эрлис Монгол одоо ялгаа байхгүй одоо ингэж уралдсан ийм одоо надан боллоо. За ингээд хоёр Монгол азраг нь өнгөн дээр гарч ирээд холбож яваад харах юм болоо да. За хээр азраг одоо халдсан азрагны зөв талаар нь дуудаад одоо өнгөн дээр гараад ирсэн байгаа. Дорн аймгийн хөлөн бүрсмийн яаж Адийн сүрэнгийн бүрвийн хурдан халтар азраг айргийн дөрөв дээр гарч ирсэн уршилж байгаа. За айргийн дов дээр бол одоо Дорн аймгийн цагаан уусмын яаж Бат сайхны хурдан шар газар гэсэн юм таван газар гарынхаа эдэн газарнаас нэлээд одоо сэрэгдэн боллоо. За хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжлын холбооны хамт олон өнөө жилийн наадам бас одоо шин замаар уралдуулж байгаа юм байна. За 6 дээр бол одоо Сүхбаатар аймгийн Түмэн зүгцмийн аймгийн алдарт яаж Адагагийн бэр сайхны хурдан хонгор азраг уршилж байгаа. За араас нөгөө нэг суман хүрэн гэдэг азраг нь орж ирж байгаа юм шиг байна да. Дорн аймгийн хөлөн бүрсмийн өсөг чаргалын суман хүрэн гэж одоо аймгийнхаа нааданд аман үзүүлж байсан сумынхаа нааданд нэг төрүүлсэн ийм одоо хурдан азраг байгаа. За тийм байна. Жаргалын бут сайхны унган өсөг чаргалын сум хүрэн гэдэг азраг одоо харин хойхноос одоо орж ирсэн. За нэвхэн нуудаад айраг хийж одоо байх газрагуудаа газар бол одоо нэлээд орж ирсэн байгаа. Дорн аймгийн цагаан уусмын бат сайхны шар газар 5 дээр, Адийн сүрэнгийн бүрвийн халтар азраг 4 дээр, за урт насангийн эрдэнэ үеийн хурдан халдсан азраг 3 дээр, за өнгөн дээр өмбөр одоо Чулуунбаатарын дэшмөгийн хурдан хээр азраг нь гараад ирсэн байна. Дорн аймгийн хөлөн бүрсмийн Чулуунбаатарын дэшмөгийн хурдан бөмбөг халтар азраг ингээд хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжлын холбооны нэрэмжит уралдааны хурдан азрагны уралдааны өнгөн дээр сайхан гараад ирсэн бол урт насангийн эрдэнэ үеийн хурдан хар азраг ам үзүүн дээр халдсан азраг нь айргийн урав дээр гарч ирсэн. За урт насангийн эрдэнэ үеийн гэдэг уяж өнөөдрийн энэ хоёр зингэл нааданд хоёр азраг хоёулангийн одоо багтаахад бол одоо ер нь үгүйсгэхийн аргагүй болоо явчихлаа. Ер нь ч одоо тодорхой болоо явчихсан болоо да. За инхүү хурдан азрагны уралдаан барайнд орж иж байгаа мөчийг одоо үзэгч та охин харж байгаа. За араас бол одоо Адийн сүрэнгийн бүрвийн хурдан халтар азраг нь нэрээд нийлсэн байгаа харагдаж байна. За ингээд үзүүрийн дөрвөн азраг одоо бүүн дүүхэн одоо урьдлаад байгаа. За халтар азраг халдсан азраг хоёр нь холбоотой юм шиг дээ. Ингээд Дорн аймгийн хөлөн бүрсмийн үеаш Адийн сүрэнгийн бүрвийн хурдан халтар азраг өнөөдрийн их хоёр зингэл наадам түрүү магнаа турталж, за урт насангийн эрдэнэ үеийн хурдан халдсан азраг аман үзүүн турталсан бол хар азраг нь айргийн урд турталлаа. Чулуунбаатарын дэшмөгийн хурдан ээр азраг айргийн дөрөв туртал Дорн аймгийн цагаан уусмын үеаш Бат сайхны хурдан шар газар айргийн тав турталсан бол хөлөн бүрсмийн үеаш өсөг чаргалын хурдан суман хүрэн газраг одоо 6 турталлаа. Сумынхаа наадам төрүүлж байсан аймагтан аман үзүүн турталж байсан ийм одоо хурдан газраг хөлөн бүрсмийн үеаш жаргалын бат сайхны унган хурдан суман хүрэн газраг 6 турталлаа. За 7-8-ын азаргануудыг одоо бүгдээрээ хамтдаа харъя. За Алгагийн бэр сайхны хурдан хонгор азраг өнгөн дээр нь юмбүү азраг орж ирсэн энэ Дорн аймгийн хөлөн бүрсмийн яаш гам зүргийн хурдан хүрэн азраг 7 дурдалж байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Түмэн зүгцмийн Алгагийн бэр сайхны хурдан хонгор азраг 8. За 9-д хөлөн бүрсмийн Бат сайхны хурдан хээр азраг орж ирлээ. За 10-д нөгөө Дорн аймгийн хөлөн бүрсмийн Мөнх цаягийн хурдан бор азраг одоо орж ирж байгаа харагдаж байна. За арын азрагнуудыг харнаа. За азрагнууд одоо нилээхэн одоо сувсан байна. Азрагнууд дөнгөж эргээд одоо үзүүр аваа гарч ирсэн хоёр азраг энэ 11 12-оор холбоотой орж ирж байгаа. Сүхбаатар аймгийн Түмэн зүгцмийн яаш Эрдэнэбаатын хурдан саарал азраг хөлөн бүрсмийн Цэрэн дөржийн хурдан халдсан азраг хоёр одоо холбоотой орж ирлээ. Хөлөн бүрийн даваа хүүгийн хурдан хул азраг бас одоо 13-д орж ирж байгаа юм болоо да. Нэгдүгээр юм яаш. Адисрэнгийн бүрүү гэдэг байна. За таны азрагны урд өмнө үзүүлжсэн амжилтаас. За энэ даагандаа нэг хэд давхсан да. Тэрнээс хойш оёгдоогүй байж байгаа сая томорж ирээ сая гэтэл. Азрагны удам огшил. Эцэг нь Монгол улсын манлай байж төвдөн дядын Батэргийн адууных их нь болонгот сая энэ цагаан сараар аймгийн алдарт оёч бол хангасан Чулуун хүүгийн адууны хээр азрагны Бүрүүдэржийн Батхүү гэдэг хүний хээр азраг нэгтэй. За баярлалаа. Сайхан наадам болж байна. Морь урдан маань 2 азраг ам үзүү 3-аар орлоо. Удам өгшлөө. Удам өгшил хар азрагны удам өгшлөг бол Хэвтэй аймгийн алдарт Шижирбаатар гэдэг хүний унгаа адуу. Над бэлгэнд ирсэн. Эцэг тал нь энэ жилийн 3 дахь л уяа да хар азрагны. Налзаа азрагны анхны уяа. За баярлалаа. Баярын мэнд хүргэе. Сайхан баяр. Баярлалаа. За. Сая Доромтын бүст 8-аар орсон. Авийн Доромт аймгийн хөлбөмбөрийн залуу Чулуунбаатарын дашимх гэж юм байна. Хээр азрагны удам өгшил. А энэ манай сумын алдарт туяач Бөөр гэдэг хүний адуу. Тэгээ энэ миний найз сумын алдарт туяач юм сүрэнгийн эрдэнэ гэж найз маань байсан. Бурхан болчихсон. Тэр маань бэлгэнд өгч ирсэн адуу юм аа. Тэгээ гэр бүлийнхэнд нь баярлалаа л гэж хэлье да. Энэ жилийн 4 дахь уяа. А хэнтийн зүүн бүст очиж 10 жоохон гарнаар ирсэн. Хэнтийн хойд бүст очиж 10-аар орлоо, 9-өөр орлоо тэгж ирсэн дээ. Тэ битүү азаргаа байна тэгээд. Аа Доромтой цагаан сумын давгдар шидэг юм. Тэ саргадар айглуула. Тэ. Тавла. Тэ. Аа нөө юм аа. Тэ. За энэхүү Дорнод аймгийн хөлбөмбөр сумын хөлбөмбөрийн хурд мөрөн спорт уяшны холбооны нэрэмжит энэхүү уралдааны адуун сүргийн мантай хурдан асарганы уралдаан түрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алтар цолыг дуудлаа. За түрүү мөгнө Дорнод аймгийн хөлбөмбөр сумын яач Ажийн сүрэнгийн бүргийн хурдан халтар асраг одоо хурдаллаа. Дорнод аймгийн цагаан сумын Монгол улсын манлай бай Төвдөн Таждын Батргийн адууны эцэгтэй хурдан халтар асраг энэхүү хаврын тэргүүн сарын хаврын дунд сарын шинийн нэгний бэлэгцэн өдөр хөлбөмбөр сумнаа зохион байгуулагдсан энэхүү уралдаанд түрүү мөгнө хурдаллаа. За ам хөлзүүн Дорнод аймгийн хөлбөмбөр сумын яач урт насангийн Эрдэнэ хоёрын хурдан сэр талцсан азраг нь хурдалсан бол за хурдан хар азраг нь айргийн урд хурдалж за мөн одоо Дорнод аймгийн хөлбөмбөр сумын Чулуунбаатарын дашмөгийн хурдан азраг айргийн 4 Дорнод аймгийн цагаан сумын яач Батсайхны хурдан ширэг азраг айргийн 5 одоо тус тус хурдаллаа. За хөлбөмбөр сумнаа зохион байгуулагдж байгаа энэхүү уралдааныг Дорнод аймгийн хөлбөмбөр сумын Улаанбаатар хотод нутгийн зөвлөлийн дарга Баатар сүрэнгийн Дэшбаатар болон Баян мөнгөний Хатбаатар нарын улсууд одоо ивээн тэтгэн хамтран ажилласан гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгах зүйтэй. За мөн одоо Дорнод аймгийн хөлбөмбөр сумаас одоо дөрөн гарсан Монгол улсын хоёр алдарт үеийн нэгэн болох Дүүрийн Зумьягийн одоо аж ахуй Лайтвийн Жамбал сүрэн болон за 5 зуг дэлгүүрийн эзэн Цог Бадраг за мөн одоо хурдан алтар азаргаан түрүү мөгнө дурдлуулсан Адия сүрэнгийн Пүрв за Үржиг зоос компани захирал Цэмд сүрэнгийн Ган зүг нарын одоо олон сайхан улсууд энэхүү уралдаанаа ивээн тэтгэн хамтран ажилласан байгаа. За малчид ард иргэд уяаштын холбооны тэргүүн болоо тэргүүлэгч гишүүд мөн одоо ивээн тэтгэн хамтран ажилласан гэдгийг үзэгч та бүхэнд одоо дуулгах зүйтэй байх. За ингээ хурдан азарганы уралдаанд түрүүлж яригдсан хурдан шандас түмэн эхүүдийн алдар цолыг дуудан шагнал гардуулан өгч баяр хүргэлээ. Өмнө их Entertainment үзүүлж байна. Талын цэцэгсээс таны ярьсан. Bosch брэнд. Хөгжилтэй аялал компани. Улаан үд. Итгэлт хамт. Манжуураас эхлээд Хайлар, Бээжин, Утайгүн бүм. Таиланд, Вьетнам, Хайнан, Дубай, Энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа итгэлт дотны түнш байж чадна. Mask Production төлөвлөж байна. Монголын хошин урлагийн Mask Production-ы хөгжих гэж хөгжиж байна да. Цоошин энэгмийн хөтөлбөр 3 дугаар сарын 10-наас үйлдвэрлэлийн соёлын төвөрдний тайзнаа өдөр бүр 19 цаг дор. Эрэгзэнгийн чойдог, Монголын сайхан орон, Зундуйн хангал, Эрдэнсийн уулс, Дашбалдангийн жигжид сүрэн, Хөдөө талын үдсэглэн, Шатрын үлзий баяр, Морин хуурын 5 дугаар концерт. 2018 оны 3 дугаар сарын 23-ны 19 цагт Улсын филармонийн тайзнаа. Тасалбарыг жижигээр хөнгөлүүлэн Улсын филармонийн касс Хигз Гименес худалдан аваарай. Дэлгэрэнгүй мэдээллийг 71 82 99 66 23-аас. Монгол Улсын Хүүхэлдийн театрын цоо шинэ уран бүтээл Бүлтээхээ бэлтээхээ хоёр хүүхдийн адал явдал жүжиг 3 дугаар сарын амралтын өдөр 14 цагт тоглогдоно. Харилцах утас 90 тэг 44 11 96 98 16 69 32 16 69. Тасалбарыг 19 тэг тэг 18 тэг тэг утсаар үнэгүй хүргэнэ. Та бүхнийг урьж байна. Дэшээ дэш. Улсын драмын эрдмийн театр үзүүлж байна. Манай театр өнөөдөр бас нэгэн шинэ уран бүтээлийг үлгийдэж авлаа. За, Улсын драмын эрдмийн театрын жүжиг болох найруулагч Наранбаатар найруулсан би эндээс явахгүй жүжиг үзээд бол үнэхээр гайхалтай байлаа. Тэгээд зөндөө уйллаа. За, дундаас нь ахуулаа, дуусан дуустал нь нулимсаа бараг дуустал ширэгтэл гэдэг шиг амар их сэтгэл хөдлөөд бүр сэтгэлээ төвчж чадахгүй маш их уйллаа. Үнэхээр гайхалтай болсон байна. Залуу хүмүүс ерөнхийдөө ирж үзэх юм бол бас айгүй бодох зүйл те, тунгаах зүйл, ойлгох зүйл айгүй их ухаар тайрсан. Бас инээд билгэсэн. Нилээн үзүүштэй сайхан жүжиг болсон. Бүх гэр бүлтэй хүмүүс залуучуудагаа ирж би эндээс явахгүй жүжигийг үзээрэй гэж уриалмаар байна. Би эндээс явахгүй. Уянгийн драм жүжиг. 2 хоногийн өмнө болсон байхгүй юу? 2 хоног бохирчаад байгаа байхгүй юу? Чи мөн юу гэж юм бэ? Үхэлтэй нүр тулсан хүн сүнс хардсан штэ. Би сүнс хараад байгаа юм бол яагаад чамаас үл сүнс ирэх байхгүй байгаа? Хайх юм бэ? Асмата! Дөрөвдүгээр сарын 1-нд UB Palace Монголын хошин урлагийнхан нэгэн тайзнаа. Шинэ үе. Мөрөөдлийн театр. X Түц. Mask Production. Dose Entertainment. Emoji Production 4-р сарын 1-нд UB Palace. Ундрма. Аглуу Entertainment оролцох гэж байгаадаа баяртай байна да. Тэр өдрийг тэсэн явдаг хүлээж байгаа. Яаж хөөхөн инээлэх вэ гэж би бодоод байна. Дуусын гавь жүжигчин Батзая, Жагдаг, Хавгсран, Гасан тогтох, Чамчлун, Алтан цэцэг, Олон чимэг, Ариун болд Баттулга, Зол боднар оролцсон. Инээдмийн баярын мэнд хүргэе. Аз жаргалын дээдийг мэдэрцгээ 4-р сарын 1-нд UB Palace. За 17 дугаар ширний нохой жилийн хаврын 7 сарын шинийн нэгний үлэгдсэн өдөр Дорн аймгийн хөлөн бүр сумнаа зохион байгуулагдаж бий. Хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны нэрэмжит энэхүү уралдааны хурдан их насны мөрд гарааны зохиороо хөдөлж байгаа торгон мөчийг үзэгчтэй ахын харж байна. За их насны мөрдийн уралдаан ингээд мандайлагчуд одоо ингээд Төрийн алтан суян бат албаагаа намруулан их насны мөрдийг гарааны зохиороо одоо хөдөлгөж өгч байна. За эдэн дотор бол одоо соёолон үрээ Дорн аймгийн хөлөн бүр сумынхан бэлсэнгэл наатан төрүүлээд 6 настай хавчигмар аман хүзэн дурдалсан хөлөн бүр сумын торгон жолоо галын сумын алдарт үеж өлзий утгийн манлай галбарын хурдан хүрэн халдсан. За мөн одоо сумын алдарт үеж цогт уянгийн хурдан хүрмөр ажийн сүнгийн бүргийн хурдан тэрмөр. За мөн одоо Дорн аймгийн хөлөн бүр сумын лувсангийн мөнгөтийн хурдан саарал дэргүүтэй олон сайхан их насны мөрдөөр одоо манлай дуулан өнөөдрийн их үе сэнгэл наадам шанд шилэг хурдан хөлгүүд гарааны зохиороо одоо хөдөлсөн. За их насны мөрдийн уралдаанд газар газраас цугларсан 40 гаруй хурдан нүмэн нөхөд одоо шанд шилгэж алтан доосон өрөөхөөр инхөө гарааны зурхаар одоо хөдөлсөн байгааг үзэгчтэй охин харж байгаа. За 2 жилийн өмнө одоо хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны одоо нэрэмжит уралдаанд хязгаарлан үрээ түрүү мөгнээ сурталж байсан. Дорн аймгийн хөлөн бүр сумын үржиг зоос компани захирал Цэнцүрэнгийн ганцгийн хурдан 10 мохтой хурдан хээрмөр бас одоо мордож байгаа харагдаж байна. За ер нь одоо олон хурдан хөлгүүд өнөөдрийн их сэнгэл нааданд одоо тоосон өрөөхөөр бүртгүүлсэн байгаа. За түрүүнд одоо үзэгчтэй охиндээ дуулгасан Дорн аймгийн хөлөн бүр сумаас одоо аргагүй их нас төрдөг ийм одоо сайхан нутаг байгаа. 21-р зуун гарсаар Монгол төрийн хөл зангал наадам завсаргүй 4 жил одоо харигдсан цорын ганц их насны бол одоо Дорн аймгийн хөлөн бүр сумаас одоо төрөн гарсан нь Дорн аймгийн хөлөн бүр сумын уяаш Лувсангийн мөнгөтийн унаган адуу Монгол улсын тод манлай сумын сүрэнгийн ган уйгийн хурдан мормор гэдгийг одоо Монголын мөр сонсчод бол одоо амтахгүй сайн мэднэ. За мөн одоо 15 оны улсын хөл зангал наадамд Дорн аймгийн хөлөн бүр сумын төвдөнгийн инх цогтын унаган адуу Баян хөнгөр аймгийн хүрээ марал сумын уяаш Алтан гэрлийн Батбаатын хурдан саарламар бас одоо айргийн навд урдалсныг үзэгчтэй охин бас одоо сайн санаж байгаа хаа. За ингээд бодохоор одоо Дорн аймгийн хөлөн бүр сум гэдэг бол аргагүй бас одоо их насны мөр төрдөг юм одоо хурдны үлгээ сайхан нутаг байгаа. За өнөөдрийн хөл зингэл наадмын хурдан их насны мөрдийн хуралдаанд Дорн Хэнтийн аймгийн Норвилэн сумаас Норвилэн сумынхан бэрзэнгэл нааданд одоо завсаргүй 4 жил төрүүлээд байгаа гэрэл өчрийн хурдан ухаан хонгормор ус одоо хүрэлцэн ирсэн байгаа харагдаж байлаа. За Дорн аймгийн Цагаан овоо хэрлэн Булган, за мөн одоо Сүхбаатар аймгийн Асгат Түмэн зүгт мөнхөн Хэнтийн аймгийн Норвилэн Баян овоо зэрэг сумдыг одоо амарсан үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж өнөөдрийн хөл зингэл наадмын хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас одоо ирэхэд бэлэн болсон байна. Бүх мөрдийг одоо төхөөрөмжийн сагар оруулаад ямар нэгэн бодол амаргаангүй нэгэн зэрэг одоо сайхан эргүүлэхэд бэлэн болсон. За хөрж илөө Дорн аймгийн хөлөн бүр сумын оюун бэлгийн савгж өдөргөөтэй хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны нэрэмжит уралдааны хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж за хурдан хатар азаргаан түрүү мөгнөө хурдлуулсан Дорн аймгийн хөлөн бүр сумын уяаж IT сүрэнгийн бүргийн хурдан хонгормор ерэн сул юм шиг гарч ирээ сайхан хөдөллөө. За ам хүзүүн дээр нь одоо сайхан хүрэн мөр нэг одоо гараад ирсэн уршаалаа. Сүхбаатар аймгийн түмэн зогцсон юм яаж очролын хөрөн гэдэг мөр гараад ирсэн уршаалж байгаа. Дорн аймгийн хөлөн бүр сумын уяаж Бат хоёрын хурдан дээрдмөр одоо ам хүзүүн дээр гараад ирсэн сайхан уршаалж байгааг үзэгчтэй ахын харж байна. Айргийн 3 дээр Дорн аймгийн хөлөн бүр сумын үржиг зоос компани захирал Цэнцэрэнгийн ганцгийн хурдан хээрмөр одоо гарч ирсэн уршаалаа. Дорн аймгийн хөлөн бүр сумын Минжүүрийн дэшнэм гэдэг залуу одоо уяа садгийн даруулдаг ийм одоо хурдан мөр байгаа. За ингээ их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Дорн аймгийн хөлөн бүр сумын сумын алдарт яаж ажийн сүрэнгийн бүргийн хурдан хонгор мөр нь одоо сайхан сэрэгтэн гарч хөдөлсөн бол ар дээр нь зээрдмөр одоо залгасан байгаа. Дорн аймгийн хөлөн бүр сумын яаж Батуйгийн хурдан зээрдмөр одоо хонгор мөрний буруудлаар нь дуулаад хуршин хөлгөөд гараад ирж байгааг одоо үзэгчтэй ахын харж байгаа. За аргагүй бас одоо түргэнхэн байгаа хоёр мөр байна. За өнөө бол нөгөө хангинсан сумнаас цойлсон он шиг юм гарч ирэх хөдлөн гэдэг шиг хоёр их насны мөр одоо нэлээд сэрэгтэн гарч сайхан хөдөлсөн бол энэ наадмыг бас одоо ивент тэтгэн хамтран ажиллаж байгаа үржиг зоос компани захирал Цэнцэрэнгийн ганцгийн хурдан эрмөр айргийн 3 дээр гараад ирсэн. Сүхбаатар аймгийн түмэн зогцсон юм яаж очроглын хурдан хөрөмөр айргийн 4 дээр гараад ирсэн бол айргийн 5 дээр одоо ахар талтай сайхан ягаан мөр нэг гарч ирсэн уршаач харагдаж байна. Энэ бол одоо Дорн аймгийн хөлөн бүрсэн юм яаж алтан багны хурдан загалмар гарч ирсэн бол Дорн аймгийн цагаан авсан юм яаж зоригийн хээр алагмар айргийн 5 мөрний хар тал дээр 6 дээр гарч ирсэн уршаач харагдлаа. За түрүүнд одоо бараа цагаан сайхан даргийн дурдаад байсан зоригийн ядаг мөр одоо ингээд айргийн тав руу орж ирж байгаа харагдаж байна. Цаа талд нь одоо Дорн аймгийн хөлөн бүрсмийн алтан багны хурдан загалмар гараад ирсэн 6 дээр уршилж байгаа. Гарын хэдэн мөрнийх нь өнгөн дээр Дорн аймгийн хөлөн бүрсмийн торгон жил байгалийн залуу яаж сумын алдарт яаж өлзий хотын мандаа галбарын хурдан халдсан мөрн гараад ирсэн байна. Энэ хэдэн мөрний өнгөн дээр наа талаар нь одоо нуман дуухан сайхан цавдар халдсан мөр уршлаад байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн хөлөн бүрсмийн Эрдэнэ төгтийн хурдан савтай зайдмар байна. Түүний ард тал дээр одоо бүх буурал мөр нэг гарч ирсэн. Хинтээ аймгийн нөрвөлөн сумын яаж бандрагчийн буурал гэдэг мөр гарч ирсэн юм болоо да. Хинтээ аймгийн нөрвөлөн сумын яаж бандрагчийн хурдан буурал мөр гараад ирсэн. Дорн аймгийн хөлөн бүрсмийн Эрдэнэ төгтийн хурдан савтай зайдмар ус одоо гараад ирсэн сайхан уршилж байгаа. Хамгийн заадлаар нь улаан халаг увцтай үхэтэй сайхан хээр мөр нэг одоо уршилж шиг боллоо. За тэр бол одоо Дорн аймгийн хэрлэн сумын яаж голд чулууны хурдан хээр мөр байна. Энэ наадлаар одоо жижигхэн бүрэн мөр ус одоо гараад ирсэн бол за том хүүхэдтэй сайхан хээр мөр ороод ирсэн байгаа. Монгол улсын малдаа төвдөн дэжтэн Батцэргийн унахан адуу Дорн аймгийн хөлөн бүрсмийн сумын алдарт яаж ажийн сүрэнгийн бүрвийн хурдан хээр мөр гарч ирсэн байна. Ард тал дээр нь сайхан улбар шар увцтай хүүхэдтэй шар хатан хүзүүштэй бор мөр нэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ бор мөр чинь одоо юусан бэлээ? Энэ Дорн аймгийн хөлөн бүрсмийн яаж Гамбатын мөр гэдэг мөр гарч ирсэн байх шүү үзэгчтэй. Дорн аймгийн хөлөн бүрсмийн Гамбатын хурдан бор мөр. За өнгөлж уралдаад байгаа энэ сайхан хүрэн мөр бол одоо Сүхбаатар аймгийн төмөн зогсон яаж Оджиргалын хурдан хүрэн мөрөө. Түүний ард тал дээр Дорн аймгийн цагаан уусмын зоригийн хурдан алдаг мөр гараад ирсэн бол морь дэргэнгүүд өнгө аваа гарч ирсэн. Дорн аймгийн хөлөн бүрсмийн хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбоог үүсгэн байгуулагч аймгийн мөрөн спорт уяжтын холбооны тэргүүлэгч шин ажийн сүрэнгийн бүрийн хурдан хонгор мөр хөл одоо жаахан саарсан болтой байна. За хонгор мөрний одоо буруу талаар нь дуулаад өнгө аваа гарч ирсэн. Дорн аймгийн хөлөн бүрсмийн Батбаярын хурдан зэдмэр одоо энэ дэлгэцний харагдаад өнгөрсөн бол Дорн аймгийн хөлөн бүрсмийн уугуул үржиг зоос компани захирал Цэнзүрэн ганцгийн хурдан хээр мөр одоо энэ гараад ирсэн. 6 настай хавчиг мөр байгаа да. Зөвдлөгийн гүний онхорх хойдоор үржиг харвай дамгатай ийм одоо хурдан мөр байгаа. За энэ бол одоо Монгол улсын тод бантай байж Бандрагчин бэлэгдэн бүрдийн шинэ хөргөн гэдэг азарганыхын төлөв юм байгаамаа. Эцэг нь 2008 оны улсын хөр сэнгэл наадам дааган насандаа айргийн давд урталж байсан ийм одоо удамтай сайхан хурдан үлэг. За хязгаарлан үрээ яг энэ нүмэн дээр одоо хөлөн бүрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны нэрэмжит анхадгаар наадамд бол одоо хол төрүүлж байсан одоо үзэгчтэй охин санаж байгаа бах. За өнгөрсөн жил одоо морин зүйн засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдааныг мөн одоо хөтөлж уралдаад байсан. Өнөө жил одоо Хинтээ аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан Баян овоо суман зохион байгуулагдаж газрын талыг өнгөртөл одоо хөтөлж уралдсан ийм одоо хурдан мөр байгаа. За эдийн зүрхний мөрийн хурдан хонгор мөр нэгэн тарганхан талдаа мордсон мөр байна. Тун одоо түргэнхэн өлтөө мөр байна да. За 40 гаруй хурдан түмэн эхүүдийг төхөөрөмж унгууд одоо хөтлөө гарч ирсэн одоо айргийн урав дээр урьдлаад байгаа. Арын хэдэн мөрнийхэн өнгөн дээр соёолон мөрөө сумандаан дөрүүлээ хавчиг мөр аман хүзүүн дурдсан өлзий хотын мандаа галбарын хурдан халдсан мөр одоо гараад ирсэн уршаалж байгаа. За мандаа галбарын хурдан халтар мөрний одоо халдсан мөрний эцэг тал нь бол одоо Дорн аймгийн баян түмэн сумын Шовдрын Эрдэнэгийн Вангийн цагаан гэдэг газарны угшаалтай ийм одоо хурдан мөр байгаа. За Хинтээ аймгийн нөрвөлэн сумын Бандрагчийн хөх буурал мөр нэг 10-аад мөрөн дээрээ сайхан уршаалж байгаа харагдаж байна. Цаа талд нь бараа хавцтай хүүхэдтэй халтар мөр гараад ирсэн Дорн аймгийн хөлөн бөөр сумын үеэж болд очрын хурдан халтар мөр байна. За хамгийн цаа талд нь Дорн аймгийн цагаан овоо сумын үеэж зоригийн хурдан алдаг мөр гараад ирсэн бол энэ одоо сайхан хээр мөр Дорн аймгийн хөлөн сумын үеэж болд чулууны хурдан хээр мөр 177 амиртай морцын 10-аад мөрөндөө сайхан гараад ирсэн. Нөрвөлэн сумын бэр зингэл наадамд завсаргүй дөрвөн жил дөрүүлээд байгаа Хинтээ аймгийн нөрвөлэн сумын аймгийн алдарт үеэж гэрэл очрын хурдан ухаан хонгор мөр араас арын хэдэн мөрнийхөө өнгөн дээр орж ирлээ. Ахаад одоо сайхан шаргамар ороод ирсэн. Хинтээ аймгийн баян овоо сумын мөнх тулгын хурдан шаргамар байгаа харагдаж байна. За сумынхаа нааданд айрагдж байсан цогт уянгийн хурдан хүрэн мөр одоо энэ улаан хавцтай үхэтэй 17 8-ын багцаагаар орж ирсэн уршиллаа. За мөн одоо Дорн аймгийн хөлөн бүрсмийн яаш гом зүрэнгийн хурдан халиу мөр нь ороод ирсэн бол Лувсангийн мөнх хотын хурдан саарл мөр дээр цаа талд нь уршилж байгаа харагдаж байна. За халиу мөр бол одоо сумынхаа нааданд хоёр харагдсан, Нөрвөлэн сумын нааданд мөн одоо хоёр харагдсан ийм одоо хурдан мөр байгаа. Хинтээ аймгийн Нөрвөлэн сумын бэрсэнгэл нааданд хоёр харагдсан хурдан мөр. Энэ бол одоо Дорн аймгийн хөлөн бүрсмийн яаш гом зүрэнгийн хурдан халиу мөр цаа талд нь одоо Монгол төрийн их бэрсэнгэл нааданд завсаргүй дөрвөн жил харагдсан Бандайхан уяг тод мандаагийн унаган Бандайхан уяг мандаагийн бор мөрний одоо унаган эзэн Лувсангийн мөнх хотын хурдан саарл мөр одоо орж ирэх шиг боллоо. За цогт уянгийн хурдан хүрэн мөр уршилж уралдах юм байгаа үлгүү дээ. Сүхбаатар аймгийн түмэн цогтоос ирсэн нөгөө хурдан сартай зээрд мөр ус одоо гараад ирсэн. Хөлөн бүрийн Эрдэнэ дотрын хурдан сартай зээрд мөр шүү үзэгчтэй. За мөн одоо цагаан зээжнэтэй сайхан сартай хонгор ухаан мөр гараад ирсэн. Нөрвөлэн сумын аймгийн алдарт бие Шижир баатрын хурдан хонгор мөр баг шиг байна. Хинтээ аймгийн баян овоо мөнх хотын хурдан шарга мөр гарч ирсэн байна. За Нөрвөлэнгийн одоо гэрэл өчрийн хурдан ухаан хонгор мөр өнөөдрийн нааданд уршилж уралдах нэ. За хязгаарлангаас хойш завсаргүй дөрвөн жил Нөрвөлэн сумынхан бэлзэнгэл нааданд түрүү мөгнө турдлаад байгаа. Өнгөрсөн жил Батнарын бүсийн уралдаанд айргийн дөрөв турдалсан ийм одоо хурдан мөр байгаа. Шүтлэн хязгаарланда засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 10 гаргаж уралдалсан бас одоо хурдан түмэн их юм байгаа юм. За энэ одоо сайхан хөх буурал мөр одоо Хинтээ аймгийн Нөрвөлэн сумын үеэж Бандрагчийн хурдан буурал мөр гарч ирсэн бол Дорн Дорн аймгийн цагаан уусмын зоригийн хурдан хээр алагмар цаа талд нь одоо өршөж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. Алагмар одоо сайхан дэрхэнд үзүүрийн тавтан мөртөө оролдож байгаад жаахан хойшилсан байгаа харагдаж байна. Түүний ард тал дээр Хэнтэй аймгийн нөрөвлөн сум Улсын зэнкэр хөндийн уран дөшийн хайрхны үр үлээс ирсэн Бандрагчийн хурдан хөх буурамар гарч ирсэн. Улс хур дурлалдаанд бас одоо 20-ийн багцаагаар орсон байхаа та. За энэ хэдэн мөрний хамгийн ард талд яваад байгаа сайхан алтар мөр Дорн аймгийн хөлбөмбөр сумын Болд очрын хурдан алтар мөр байна. За мөн одоо Дорн аймгийн хөлбөмбөр сумын Гамботын хурдан бормор байгаа. За дунд талд нь одоо улаан хавцтай үхэдтэй зээрдмөр бол Дорн аймгийн хөлбөмбөр сумын Батбаярын хурдан зээрдмөр байгаа. Өнгөн дээр нь Дорн аймгийн хөлбөмбөр сумын Ажийн сүрэнгийн бүрвийн хурдан хонгормор нь одоо гарч ирсэн байгаа. Өнгө аваа гарч ирсэн хоёр одоо зээрдмөр хонгормор 10 доо 4 мөрний өнгөн дээр сайхан гараад ирсэн байгаа. Үзүүрийн 1 4 5 мөр одоо жаахан сэрэгхэн болсон байгаа болоо да. За Ажийн сүрэнгийн бүрвийн одоо хурдан хээр мөр нь энэ 3 мөрний хамгийн ард талд нь гараад ирсэн байх шүү. Дорн аймгийн цагаан уусмын Монгол улсын маллай төвдөн дайчны Батцоргийн унахан адуу байгаа. За дунд талд нь Сүхбаатар аймгийн Түмэн зогцсомын Очроглын хурдан хөрмөр гараад ирсэн бол өнгөн дээр нь Дорн аймгийн хөлбөмбөр сумын Торгон жолоо галын сумын алдарт бий Өлзий утгийн мандai галбарын хурдан хүрэн халдсанмар гараад ирсэн байгаа. Соёолон үрээ сумандан дөрүүдээ 6 настай хавчигмар сумынхаа нааданд аман хүзүүн дурталсан одоо 7 настай мөр байгаа. За мөн одоо соёолон үрээ хөлбөмбөр сумын ерөнхий боловсролын сургуулийн 90 жилийн ам барьсан гэл нааданд одоо түрүү мөнгөний дурталж байсан. Энэ бол одоо Дорн аймгийн Баян дүмэн сумын Шодрын эрдэгийн Вангийн цагаан гэдэг газрын төл ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За их талд нь бол одоо Вандайган үеийн бор мөрний өгшөл орж иж одоо мэдэндээ халдсан мөрөнд одоо тэр Лувсангийн мөнгөтний адууны өгшөл ордог шиг санагдаж байна. За ингээ өнгөний хээрмөр одоо нэлээд сэрэгтэн сайхан гарч ирээ хөтөлсөн байгаа. За энэ бол одоо Төв аймгийн сэргэлэн сумын угуул Дорн аймгийн хөлбөмбөр сумын яриач Миндүрийн дэшнэм гэдэг залуугийн уйж хурдуулж байгаа. Дорн аймгийн хөлбөмбөр сумын Үржиг цоос компани захирал Сэнцүрэнгийн гамсуухийн хурдан хээрмөр юм байгаамаа. 6 настай хавчиг хээрмөр өнөөдрийн наадам нэлээд сэрэгтэн сайхан гарч ирээ хөтөлсөн байгаа да. За сэрвэлзээд одоо алсыг хараад байгаа. Араас мөрний тууран жимээ одоо чагнаад байгаа. Өнгөн дээр гарч ирсэн уужрах юм байгаа үлгүүдээ замаас гарчдаг нэг одоо жаахан муу талтай юм байгаа юм. За Өлзий утгийн мандai галбарын хурдан халдсан ам үзүүн дээр Сүхбаатар аймгийн Түмэн зүгцмийн од жаргалын хурдан хөрөмөр айргийн 3 дээр за Дорн аймгийн хөлбөмбөр сумын байж Ажийн сүрэнгийн бүрвийн хурдан хээрмөр айргийн 4 дээр гараад ирсэн уршааж байгаа. Хөлбөмбөр сумын байж Гамботын хурдан бормор айргийн 5 дээр байгаа. За 6 дээр одоо сайхан алтар мөр урьдлаад байгаа. Дорн аймгийн хөлбөмбөр сумын байж Болд өчрийн хурдан алтар мөр юм байгаа юм. За Хинтэн аймгийн Нөрвөлэн сумын гэрэл өчрийн ухаан хонгормор чинь өнөөдрийн нааданд хойхоноос гарч ирээд аргагүй одоо зүтгэж уралдах юм байгаа үлгүү дээ. Хэдэн хоногийн өмнө улс хур уралдаанд одоо 6 дурлалчаа давхар ягаар иж уралдаж байгаа. За Ажийн сүрэнгийн бүрвийн хурдан сартай хонгормор одоо өнөөдрийн наадмыг сайхан хөтөлсөр угаа жаахан хойшлоо. Уяа жаахан дутуу духан байгаа баха та хөлсөн гараагүй юм байна. Нэлээд дарганхан далтаа мордсон. За гэхдээ бол одоо ер нь тун дөрвөн хөтөлмөр байна дээ. 40 хурдан өмнө их өдөг төхөөрөмжийн дээрээс нэлээд зэрэгхэн чахны жолоо шиг юм гарч хөтөлж байсан юм байгаа юм. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан алдаг өмөр бол одоо Дорн аймгийн цагаан уусмын яаж зоригийн хурдан алдаг мөрөө түрүүн сайхан номбар азраг бас одоо үзүүрийн таван газартай оролдож байгаа хойшилсан бол алдаг мөр нь одоо нэг арваатын багцаагаа сайхан гараад ирсэн уршилж байгаа. Арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр Хинтэн аймгийн баян уусмын мөнх тулгын хурдан шаргамар гараад ирсэн байна. Дорн аймгийн хөлбөмбөр сумын сумын алдарт бие цогтуйнгийн хурдан хөрөмөр гарч ирсэн байна. Мөн одоо Дорн аймгийн хөлбөмбөр сумын аймгийн алдарт бие гом зүрэнгийн хурдан халиу мөрөөр Дорн аймгийн хөлбөмбөр сумын Эрдэнэ бүтгийн хурдан сартай зэгэмэр хамгийн ард талд нь байгаа. За цогтуйнгийн хурдан хөрөмөр одоо сумандан айрагдаж байсан ийм одоо хурдан мөр байгаа. Эцэг талдан бол одоо Ажийн сүрэнгийн бүрвийн адууны өгшөлтэй хурдан мөрөө. За ингээд арваатаар яваад байгаа мөрдүүдийг сайхан харуулсан. За үзүүрийн тасарсан дөрвөн мөрний ард дээр яваад байгаа дөрвөн мөрийг одоо үзэгчтэй охиндээ сайхан харуулж байгаа. Өнгөн дээр нь Хинтэн аймгийн Нөрвөлэн сумын ангийн алдарт бий яаж гэрэл өчрийн хурдан ухаан хонгормор гарч ирсэн. Гэрэл өчр гэдэг үе яаж Хинтэн аймаг үүсгэн байгуулагдсан 90 жилийн засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд буурал алдсан газрыг 13 онд айргийн давтарлуулж ирсэн. Ийм одоо сайн үе юм байгаа. За энэ хурдан ухаан хонгормор нь одоо хязаалангаас хойш давтаргүй дөрвөн жил сумынхаа нааданд төрүүлчээд байгаа ийм одоо хурдан мөрөө улс уралдаанд 6 дурлалчаа давхар ягаар иж уралдаж байгаа. За ард тал дээр нь одоо сайхан гудгар дуухан алтар хээрмэр гараад ирсэн байгаа. Энэ бол одоо хөлбөмбөр сумын болд өчрийн хурдан алтар мөр. За мөн одоо Сүхбаатар аймгийн Түмэн цогт сумын уяаж од жаргалын хурдан хүрэн мөр одоо ард дээр нь өшөж байгаа. За гэрэл өчрийн ухаан мөрч өнөөдрийн наадам бараг л одоо ер нь төрүүлнэ гэж одоо үзэх юм байгаа ойлгүй дээ. Үзүүл рүүгээ нэлээд одоо давхан шургаа ороод ирсэн байгаа. За энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр бол одоо Дорн аймгийн хөлбөмбөр сумын торгон жолоо галын сумын алдарт байж Өлзий утгийн мандai галбарын хурдан халдсан мөр одоо ороод ирсэн байгаа бол мөн одоо торгон жолоо галын сумын алдарт байж Ажийн сүрэнгийн бүрвийн хурдан хээрмэр цаадлаар нь Хинтэн аймгийн Нөрвөлэн сумын яаж гэрэл өчрийн хурдан ухаан мөр шургалаа. За дөрвөн мөрний хамгийн ард талд нь Дорн аймгийн хөлбөмбөр сумын яаж болд өчрийн хурдан халтар мөр гараад ирсэн байгаа. Ажийн сүрэнгийн бүрв яаж одоо азраг дөрвөлсэн бол халтар мөр одоо сайхан үзүүрийн хэдэн мөртэй уралдаад байгаа. Халтар мөр нь мөн одоо Дорн аймгийн цагаан уусмын Монгол улсын мандai төвдөн дэжлийн Батцоргийн унахан адуу байгаа. За ингээд энэ хэдэн мөрнийхөө өнгөн дээр бол одоо торгон жолоо галын сумын алдарт яаж Өлзий утгийн мандai галбарын хурдан бүрэн халтсан мөр нь одоо хөтөлсөн хэвээр юм аа. Өнгөний хээрмэр За энэ бол одоо Дорн аймгийн хөлбөмбөр сумын Үржиг зоос компани захирал Цэнзүрнгийн Ганцүхийн хурдан хөрмөрөө өнгөрсөн жил одоо энэ Орхон аймагт бас одоо гарч очиж уралдаад байсан. За засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан Сүхбаатар аймаг зохион байгуулагдаад их насны мөрдийн уралдаж одоо сайхан хөтөлж уралдаад байсан ийм одоо хурдан мөр байгаа. Монгол улсын тод мантай байж хөдөө аж ахуй ухааны доктор Ванзагчин бэлэг дэмбэрлийн унаган ийм одоо хурдан мөр байгаа. За Ванзагчин бэлэг дэмбэрлийн шинэ хөрөнгө гэж одоо хурдан хөрөнгө газар даагандаа улсын их хэрэгцээ нааданд айргийн товд ордож байсан тэр хөрөнгө газрынхын төлөв юм байгаамаа. За арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр торгон жолоо галын сумын алдарт үеаш өлзий утгийн мандai галбарын хурдан хүрэн хөлдсөн мөр одоо хөтөлсөн гэвэрэ өнгөрсөн жил одоо засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мандai галбарын хурдан загалуурыг одоо юм зөрөнгөн эрдэнэ агсан үеж очиж түрүү мөгнөд хурдлуулсныг үзэгч та бүхэн сайн мэдж байгаа хаа. За энэ хоёр мөрнийх нь өнгөн дээр торгон жолоо галын сумын алдарт үеаш ажийн зөрөнгийн бүрвийн хурдан хээр мөр нь одоо өнгөн дээр байгаа. За ард тал дээр нь одоо Дорн аймгийн хөлбөмбөр сумын үеаш болдочрын хурдан хээр мөр гарч ирсэн. За дөрвөн мөр одоо тасарсан байгаа. 5 6 дээр яваад байгаа хоёр мөрийг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулад байгаа юм. За ажийн зөрөнгийн бүрв үеашууд одоо хурдан халтар азраагаа түрүү мөгнөд хурдлуулсан бол хээр мөр нь усад одоо сайхан тархинд уралдаад байгаа. За цаа талд нь одоо халтармар Дорн аймгийн хөлбөмбөр сумын үеаш болдочрын хурдан халтармар гарч ирсэн. За их насны мөрдийн уралдаанд одоо 40 хурдан мөр одоо шамдаж шалгаж байгаа. Үзүүрийн хэдэн мөр одоо нэлээс иргэн болоо явцсан. За үнэхээр одоо үзүүштэйхэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. Зохион байгуулалтын хувьд ч одоо ярих юмгүй сайхан наадам гэдэг бол одоо Дорн аймгийн хөлбөмбөр сумнаа инхүү одоо амжилттай сайхан зохион байгуулагдж байгаа. За оюун бэлгийн Савжив тэргүүнтэй хөлбөмбөрийн хурд мөрийн спорт уяаштын холбооны хамт олон бол одоо энэхүү уралдаанаа Ингээд сайхан одоо зохион байгуулагдж байна. Хөлбөмбөрийн урд мөрийн спорт уяаштын холбооны тэргүүн болоо тэргүүлэгч шүү. За малчид ард иргэдтэйгэн одоо хамтран зохион байгуулж байгаа. За гэрэл өчрийн хурдан ухаамар Манлай галбарын халдсан мөрний буруу талаар нь одоо ташаагийн дэрлээ ороод ирсэн байгаа харагдаж байна. Нориулан сумын мэрзэнгэл даатан 4 жил завсаргүй дөрүүлсэн ухаамар. За хөлбөмбөр сумын мэрзэнгэл даатан соёолон дөрүүлээ авчиг 6 настай мөр аман үзүүлсэн 7 настай халдсан мөр хоёрын хооронд нэг дөмөгдөн уралдаан гэж юм гарч мэдэндээ. За өлзий утгийн Манлай галбар гэж бас л одоо сүүлийн үед хурдан хурц мөрдийг сайн үйж байгаа юм залуухан үеж юм би. За Нориулангийн гэрэл өчрийн ухаамар 3 дээр, айргийн 4 дээр энэ нөгөө болд өчрийн хурдан алтармар 5 дээр ажийн сүрэнгийн бүрийн хурдан алтармар байгаа юм байна. За өнгөний хээрмөрч өнөөдрийн наадам сэлүүх юм аа. Нэг ингээд сэрсэн тохиолдолд хээрмөр одоо яаран арийнхаа морин баригдах уу гэж үзэх юм байгаа байлгүй дээ. За уяа сулгыг тааруулдаг Минжүүрийн дэшнэм гэдэг залуу одоо 1986 оны улсын их хэрэгцээ наадам түрүү мөрөд хурдалж байсан. За Төв ангийн зэрэглэн сумын Лонжид гэдэг хүний одоо Ачхүүн гэдэг үлээ дээ. За Лонжидын халдсан мөр хожим нь одоо Монгол улсын тод мандаа байж ононгууд очиж 89 оны улсын хөрс ингээд наадам ам хүзүүн турдалсан байт юм байна. За ингээд их насны мөр өрөөнд орж ирэхэд Дорн ангийн хөлбөмбөр сумын яаж Цэнзүрнгийн ганцгийн хурдан хээр мөр төрүүлэн ирж төмөн олныг үсгэж толомгнаа доргон жолоо өргүүлээ. Минжүүрийн дэшнэм гэдэг залуу уяа сулгийг тааруулан ийхүү одоо нэлээд сэрэгэн сайхан дөрүүлгсэн байна. За ам хүзүүн дээр нь Хэнтийн аймгийн Нориулын сумын ангийн алдарт яаж гэрэл өчрийн хурдан ухаан хонгормор одоо хурдаллаа. За аргагүй л одоо бууртай хурдан өмнө эхэлдэ. Нориулын сумынхан бэлсэн гэл наадам 4 жил завсаргүй дөрвөн мөгнөд дурдалсан шинэ 8 настай мөр угаахад хязгаарлан соёолон хоёр засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 10 гаргаж хурдалсан ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За айргийн 3 дээр одоо Дорн аймгийн хөлбөмбөр сумын торгон жолоо галын сумын алдарт үеаш өлзий утгийн манлай галбарын хурдан халдсан мөр орж ирж байгаа харагдаж байна. Соёолон үрээ сумандаан дөрүүлээ 6 настай авчиг мөр сумынхаа нааданд ам хүзүүн дурдалсан ийм одоо хурдан мөр байгаа. Том жижиг олон уралдаанд бас одоо төрүүлж харагдсан. Эцэг талдаан бол одоо Дорн аймгийн Баян дүмэн сумын Шовдрын Эрдэнэгийн Вангийн цагаан газарганы өгшөлтэй ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За айргийн дөрүүдийн Дорн аймгийн хөлбөмбөр сумын сумын алдарт үе цогтуйнгийн хурдан хөрөмөр урдаллаа. Гомсрөнгийн хурдан халиумар айргийн 5 дурдаллаа. Хэнтин баян овоогийн мөнх талгын хурдан жаргамар 6 дурдалж хөлбөмбөрийн болдочрын хурдан алтармар 7 дурдаллаа. За ажийн сүрэнгийн бүрвийн хурдан халтармар нь одоо тархин зайхан хурдалсаар аваад 8-д орж ирж байгаа харагдаж байна. За 9-д бол одоо энэ Дорн аймгийн хөлбөмбөр сумын Ганботын хурдан бормор орж ирлээ. За их насны мөрд одоо нэлээд сувсан байгааг үзэгч та бүхэн анзааран харж байгаа. За аргагүйс одоо мөрдийн чадал одоо тамир тэнхээг нэлээхэн шалгасан ийм одоо уралдаан болж байна. Тавилантайхан уралдаан өнөөдөр Дорн аймгийн хөлбөмбөр сумнан одоо амжилттай сайхан зохион байгуулагдаж их насны мөрдийн уралдааны 10-д орж ирж байгаа мөрийг одоо үзэгч та бүхэн харж байгаа. За энэ бол одоо Дорн аймгийн хөлбөмбөр сумын яаж Эрдэнэ төвчний хурдан савтай зэдмөр. За Эрдэнэ төвчний хурдан савтай зэдмөр 430 номертой мордож 10 дурдаллаа. Сүхбаатар аймгийн төмөн зогсмын од жаргалын хурдан хөрөмөр 11 хөлбөмбөрийн Лувсангийн мөнгөтийн сааралмар 12 дурдаллаа. 13 ямар мөр орж ирвдээ. За 14 77 номертой мордсон Дорн аймгийн хөлбөмбөр сумын яаж Ганбаатын хурдан буурал тухтай хээрмэр орж иж байгааг одоо үзэгч та охин харж байна. За харын мөрдүүдийг ахи харъя. За хэдэн хоногийн өмнө Хэнтэн аймгийн Нориулын сумнаан зохион байгуулагдсан улс хурд уралдаанд айргийн давд урдалсан Хэнтэн аймгийн Нориулын сумын ангийн алдарт бие Шижир баатын хурдан бормор 15-д орж иж байгааг үзэгч та охин харж байна. Дорн аймгийн хөлбөмбөр сумын 3 дугаар иргэн ганцгүй юм байна. За энэ битүү мөрдөө. Тэ. Минжүүрийн дашним гэдэг дүүгээсээ авсан. Тэ сайхан байна. Тэ. Дүүдээ бас баяр хүргэе. Тэ. За тэгээд одоо дараа дараагийн чи уралдаа хаашаа. За морь яг одоо гайгүй үйл тэгэл юу нэ. Түмэн зөгтөрүүл явах санаа байна да. Тэ. Тэ. За өнөөдөр одоо Дорнот аймгийн Улинбөр сумын Улинбөрийн хурд морин спортын уяжтай холбооны зохион байгуулж байгаа наадам сайхан болж байна. Тэгээд газар газрын морьд ирсэн байна. Тэгээд Сүхбаатараас чинь Түмэн зөгтөө, Хинтигээс Норовлон, Цагаавоо, Булган. За тэгээд аймагаас итэр ирсэн байна. А энэ аймгийн алдартай гэрэл ач гэдэг юм байна. А энэ Надлан Батнарын зүүн бүст дөрвөөр авсан. Тэг. Сумандаа 4 жил дараа нь төрүүлээд байгаа. Одоо өнцөг 7 настай мөр. Аа давхар уяга нориуланд очиж долоолчоод энэ чи ирж байгаа. А тийм үү. Оо сайхан байна. Хөлбөмбөр аймагт дээр сайхан мөр харагдлаа тэгэхэд. Нутгийн зам олондоо нохоо жилдээ илгээрийн төлөө төвж амгал байх элзүүтэй сайхан ялдаг шүү дээ да. А би Дорнот аймгийн Хөлбөмбөр сумын 3 дугаар ангийн сумын алдар дуяж Өлзөө өтгийн манлай галбар гэж юм байна. А миний халдсан мөр болохоор эцэг тал нь болохоор Дорнот аймгийн Баян түмэнгийн Шовдор эрдэнэ Вангийн цагаан гэж язгарны төл их тал нь болохоор энэ манай өөрийн унган тэгээд яг дээгүүрөө бол энэ одоо шаарах одоо лувсанго мөнх батах ядуунаас ордгийг мөнх лутын хар азганы төл үгүй тийм. А миний халдсан мөр соёолон үрээ соёолон мөр сумандаа төрүүлээ сургуулийнхаа төрүүлээд тэг уул аваанд ороод нодны хавчиг мөр сумандаа ам үзсэн мөрөө. За ингээд нийт нутгийнхаа зоо олондоо ингээд энэ өдрийн баярын мэндийг дэвшүүлье да. Яг баяр наадам их сайхан гоё болж байна. За би Дорнот аймгийн Хөлбөмбөр сумын уяач сумын алдартай уяач Цогтооён гэдэг хүн байна. За хөрөмөр эцэг нь Адисны бүрийн Монголоор халдсан гэдэг газрын тул эх нь миний өөрийн унгаа одоо. Аа өмнө суманд нэг орж баг наадамд хоёр орсон жижиг баг наад. Аа сайхан наадам болж байна. Наадамдаа сайхан наадцгаараа л гэж хэлээ да. Аа би Дорнот Хөлбөмбөр сумын алдартай уяач Гомсрон гэдэг хүн байна. Аа миний халимар их тал нь миний өөрөө унгаа одоо. Аа азраг нь болохоор энэ төмөнгийн төмөр очрын адуу нэ. Оо өмнө одоо суманда хоёр аригдсан. Аа тэгээ энэ норуулан суманд бас хоёр аригдсан. Нийт нэг 6 орчоод байгаа юм л да. Тий. Аа наадам чи алдамд сэргээгээ баяр сайхан наадамлаараа л гэж хэлээ да. Бүрэн ирэхэд бүхэн улсын дургай аймгийн Хөлбөмбөр сумын Хөлбөмбөрийн хурд морин спорт байшны холбоноос зохион байгуулж байгаа харын бүсийн ялтын уралдааны хурдан мөрдийн уралдааныг насны мөрдийн уралдаанд Дорнот аймгийн Хөлбөмбөр сумын урдуурагийн уяач Цэнцэргийн ганцхийн хээр аман хүзүүнд Дорнот аймгийн Хөлбөмбөр сумын Хэтэн Нарудан сумын уяач Гэрдачийн ухаа зард айргийн урд Дорнот аймгийн Хөлбөмбөр сумын уяач сумын алдарт уяач Өдсийн утгийн мандаа гадуурыг бүрэн халдсан айргийн дөрөвт Дорнот аймгийн Хөлбөмбөр сумын уяач сумын алдарт уяач Цогтоёнгийн хөрөн айргийн тав Дорнот аймгийн Хөлбөмбөр сумын уяач сумын алдарт уяач Гомсронгийн халиу энэ төрдөн үлгүүдийн уясаашин уяашт маань гэвэл өвөөд сүрдүүдасан өвдөж ирсэн уяачийн эрдмийг өнөө цагтаны зүудэн сааш сувдаан гүсийн амсч үзээ сайдвэгийн тохируулсан тураа тавгийн хайрлаж уяа түрүү яригд хурдуулсан уртаа бүгдэн сонгож удаа дараадан гүсэж урмын сэрдэн тарлсан урдан турдан үлгүүд нь удаа молын газраа турдан мэрэгтэй улам улам шамлаж түрүү яригд хурдалсан төмөн өхүүдээ. За энэхүү Дорнод аймгийн хөлбөмбөр сумын хөлбөмбөрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны нэрэмжит уралдааны хурдын ихэнсний мөрдийн уралдаанд түрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгөхөд бэлэн болжээ. За түрүү мөнөд бол одоо Дорнод аймгийн хөлбөмбөр сумын өржиг зоос компани захирал Сэнцүрэнгийн ганцхан хурдан хээрмэр одоо хурдаллаа. За ингээд шагналыг бол одоо Дорнод аймгийн хөлбөмбөр сумын хөлбөмбөрийн хурд мөрөн спорт уяжтын холбооны тэргүүлэгчшүүд одоо гардуулан өгж баяр хүргэж байна. За хээрмэр одоо Төв аймгийн Лүн сумын угуул Монгол улсын тод мандаа байж Манзарчин бэлэг дэмбэрлийн адууны өгшөлтөй ийм одоо хурдмар байгаа. За Игнэсний мөрдийн уралдааны ам үзүүнд Хэнтийн аймгийн Нориулын сумын аймгийн алдарт байж гэрэл өчрийн хурдан хонгормор одоо хурдаллаа. За айргийн 3 Хэнтийн Дорнод аймгийн хөлбөмбөр сумын Торгон жолоо галын сумын алдарт байж Өлзий утгийн мандаа галбарын хурдан халдсанмар одоо хурдалсан. За уяачны холбооны дэргүн оюун бэлгийн лав гэж одоо шагналыг гардуулан өгж баяр хүргэж байна. За айргийн дөрөвд одоо сумын алдарт бий цогтуйнгийн хурдан хүрэмөр одоо хурдалсан байгаа. За түрүү мөгнөд хурдалсан хурдан хээр мөрний уяач Минжүүрийн дашним одоо дөрөвд хурдалсан цогтуйнгийн хурдан хүрэмөрний шагналыг гардуулан өгж байна. За айргийн давд хөлбөмбөр сумын уяач гом сүрэнгийн хурдан халиумөр одоо тус тус хурдалж уйсан эзэн унсан хүүхэд наадамчин олнон баясгалаа. Түмний их entertainment үзүүлж байна. Монгол эх орныхоо онгон байгалийн зэрлэг цэцэгсийн шимээр өрн дорнын дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулан бүтээв. Талын цэцэгсээс таны ярьсан. Boys брэнд. Хөгжилтэй аялал компани. Улаан үд. Этгэлт хамт. Манжуураас эхлээд Хайлар, Бээжин, Утайгүн бүм. Таиланд, Вьетнам, Хайнан, Дубай, Энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа итгэлд дотны түнш байж чадна. Mask Production төлөвлөж байна. Монголын хош мурлагийн Mask Production-ы хөгжих гэж хөгжиж байна да. Цоошин энэгмийн хөтөлбөр 3 дугаар сарын 10-наас үйлдвэрчний соёлын төвөрдний тайзнаа өдөр бүр 19 цаг дор. Эрэгзэнгийн чойдог Монголын сайхан орон, зундуйн хангал, Эрдэнсийн уулс, Дашбалдангийн жигжид сүрэн, хөдөө талын үдсэглэн, шатрын үлзий баяр, морин хуурын 5 дугаар концерт. 2018 оны 3 дугаар сарын 23-ны 19 цагт Улсын филармонийн тайзнаа. Тасалбарыг жижигээр хөнгөлүүлэн Улсын филармонийн касс Тэгзэг гимэнэс худалдан аваарай. Дэлгэрэнгүй мэдээллийг 71 82 99 66 23-аас. Монгол Улсын Хүүхэлдийн театрын цоо шинэ уран бүтээл Бүлтээхээ Дэлтээхээ хоёр хүүхдийн адал явдал жүжиг 3 дугаар сарын амралтын өдөр 14 цагт тоглогдоно. Харилцах утас 90 тэг тэг 44 11 96 98 16 69 32 16 69. Тасалбарыг 19 тэг тэг 18 тэг тэг утсаар үнэгүй хүргэнэ. Та бүхнийг урьж байна. Дэшээ дэш. Улсын драмын эрдмийн театр үзүүлж байна. Манай театр өнөөдөр бас нэгэн шинэ уран бүтээлийг үлгийдэж авлаа. За Улсын драмын эрдмийн театрын жүжиг болох найруулагч Наранбаатар найруулсан би эндээс явах жүжиг үзээд бол үнэхээр гайхалтай байлаа. Тэгээд зөндөө уйллаа. За дундаас нь ахуулаа, дуусан дуустал нь нулимсаа Бараг дуустал ширэгтэл гэдэг шиг амар их сэтгэл хөдлөөд бүр сэтгэлээ төвчж чадахгүй маш их уйллаа. Үнэхээр гайхалтай болсон байна. Залуу хүмүүс ерөнхийдөө ирж үзэх юм бол бас айгүй бодох зүйл те, тунгаах зүйл, ойлгох зүйл айгүй их ухаар тайрсан. Бас инээд биелсэн. Нилээн үзүүштэй сайхан жүжиг болсон. Бүх гэр бүлтэй хүмүүс залуучуудагаа ирж би эндээс явах гэж жүжигийг үзээрэй гэж уриалмаар байна. Би эндээс явахгүй. Уянгын драм жүжиг. 2 хоногийн өмнө болсон байхгүй юу? 2 хоног борчаад байгаа байхгүй юу? Чи юу ч юм бэ? Үхэлдээ нүр тулсан хүн сүнс хардсан штэ. Би сүнс хараад байгаа юм бол яагаад чамаас үл сүнс ирэх вэ? Дөрөвдүгээр сарын 1-нд UB Palace Монголын хошин урлагийнхан нэгэн тайзнаа. Шин үе. Мөрөөдлийн театр. X Түц. Mask Production. Дос Entertainment. Emoji Production 4-р сарын 1-нд UB Palace. Ундрма. Аглуу Entertainment оролцох гэж байгаадаа баяртай байна да. Тэр өдрөө тэсэн явдаг хүлээж байгаа. Яаж хөөхөн инээлэх вэ гэж би бодоод байна. Дүүсийн гавь жүжигчин Батзая, Жагдаг, Хавгсран, Гасан тогтох, Чамчлуу, Алтан цэцэг, Одон чимэг, Ариун болд Баттулга, Зол боднар оролцсон. Инээдмийн баярын мэнд хүргэе. Аз жаргалын дээдийг мэдэрцгээ 4-р сарын 1-нд UB Palace-т. За Дорн аймгийн Хөлбөмбөр сумын Хөлбөмбөрийн хурд мөрөн спорт уяжтын холбооноос зохион байгуулж уламжлалт дээд дугуй насны хурдан мөрдийн уралдаан хурдан соёлынгийн уралдаанаар хүргэжлэн үзэгчтэй ахын төрж байна. За хурдан соёлынгийн уралдаанд газар газар цугларсан 32 хурдан мөрөөнүүд өнөөдөр их хөрсөнгөл надан насан доосон өргөж хөлгийн шанд шилахаар инхөө граны зургаар хөдөлсөн байгааг үзэгчтэй ахын харж байна. За эдэн дотор одоо сүүлийн 3 жил одоо аймаг сум орон нутгтан одоо аяр дөрөв алдаагүй олон хурдан хөлгүүд одоо мордсон байгаа. За өнөө жилийн жил одоо давхар уяаны олон одоо соёлонгууд мордсон байгаа харагдаж байлаа. За Хинтэн ангийн Нориглон Баян овоо сумаас за мөн одоо Сүхбаатар ангийн Ойлын эдэн сумд болон Дорн ангийн Баруун талын сумдыг одоо хамарсан. Үнэхээр өргөн дэлгэр сайхан наадмыг Дорн ангийн Хөлбөмбөр сумын оюун бэлгийн лав гэж тэргүүнтэй Хөлбөмбөрийн урд мөрөн спорт уяжтын холбооны хамт олон амжилттай сайхан зохион байгуул хурдан соёлын насны мөрд одоо граны зурхаар хөдөлсөн байгаа. За Дорн ангийн Хөлбөмбөр сумаас улсын их хөрсөнгөл наадманд одоо хоёр их насны мөр одоо яригдад төрүүлсэн байдгийг үзэгчтэй охинд одоо түрүүнд дуулгасан байгаа. Дугсангийн одоо мөнх хотын хурдан мормор, за Төвдөнгийн инх зүгтийн хурдан саарал мөр гэдэг хоёр сайхан их насны мөр одоо дөрөн гарч Хөлбөмбөр нутгийн нэрийг бас одоо Монгол төрийн их хөрсөнгөл наадмын түүхийн хуудсанд одоо даргалан үлдээсэн байдаг. За энэ нутгаас одоо Монгол улсын алдарт бие цогцсон бол одоо хоёр дөрөн гарсан байдаг. Монгол улсын алдарт бие дүүрийн зүмья. За мөн одоо Монгол улсын алдарт бие намсрын даваа тэргүүтэй одоо улсын алдарт бие цогцсон бол одоо хоёр дөрөн гарсан байдаг бол аймгийн алдарт бие олчрын далхаагаа. За мөн одоо түүний юу далхаагийн хань шуйг за ажийн сүрэнгийн бүрүү өлзий утгийн манзай галбар гэдээ олон сайн уяачаад одоо Дорн ангийн Хөлбөмбөр нутгийн нэрийг одоо өндөр төргөж байгаа. Хурдан хурдан мөрдийг одоо сайн уяаж уйж байгаа. Олон уяачдыг бол одоо нэрлэж болно. За ингээд соёлонгууд одоо төхөөрөмжөнд гүйцэд сайхан хурж байгаа торгон мөчийг үзэгчтэй ахин гарч байна. За бүх мөрдийг одоо төхөөрөмжийн цаагаар оруулаад нэгэн нэрийг сайхан хэрэгүүлж байгаа. Дорн ангийн Хөлбөмбөр сумын Хөлбөмбөрийн урд мөрөн спорт уяжтын холбооны хамт олон наадмаа үнэхээр одоо сайхан зэгцээ журамтай зохион байгуулж байна. Баяр хүргэхэн зүйтэй баг. За ингээд арын хоёр соёолон одоо ингээд төхөөрөмжөнд орох юм бол үндсэндээ одоо энэ өнөөдрийн хоёр зингэл наадмын хурдан соёолын насны мөр гарааныхаа 6-аас ирэхэд бэлэн болсон байгаа. За соёолын насны мөрдийн уралдааныг бол одоо эр хүний хиймрийн жигдаг гэж одоо бэлэгшээдэг. За ер нь одоо тоосонд нь орсон хүн тэр жилийн хэмрийг бүтэн одоо сэргээдгээ гэж одоо бэлэгшээдэг ийм сайхан хиймрийн нас. За 20 жил Дорн аймгийн хөлбөмбөр сумын хөлбөмбөрийн хурд мөрөн спорт уяачны холбооноос гарсан зохион байгуулж буй энэхүү хоёр зингэл наадмын хурдан соёолын насны мөр гарааныхаа 6-аас нэгэн дэргэс сайхан эргэж газар газраас цугларсан 30 хурдан өмнө эхөөд ийхүү ган дөрвөн дуурайгаараа газар өмбөрдөн Баянбарга төмний үлгийн нутаг болсон хөлбөмбөр нутгийн тэнгэр дээр автан доосон өргөж байгааг үзэгч та бүхэн харж байна. За улаан хувцастай хүүхэдтэй сайхан халиун үрээ гараад ирсэн Дорн аймгийн хөлбөмбөр сумын Цогтуянгийн хурдан халиун үрээ нэлээ архан талд гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ наадлаар Сүхбаатар аймгийн асгат сумын аймгийн алдар бий байж Будын хурдан газрын шараг үрээ мөн гараад ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харж байна. Цаа талд нь ягаан хувцастай хүүхэдтэй сайхан хар үрээ гараад ирсэн Дорн аймгийн хөлбөмбөр сумын яаж Сугар сүрэнгийн инкүү атын хурдан хар үрээ гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. Улаан хувцастай хүүхэдтэй хазган сахиустай жижигхэн азарган хөрөн үрээ гараад ирсэн Дорн аймгийн булган сумын яаж Ням дөржийн хурдан хөрөн үрээ гараад ирсэн Булган сумын аймгийн алдар бий яаж Нанжин Батын манган адуу байгаа. Сүхбаатар аймгийн мөнгөн сумын яаж Инктрийн хурдан азарган хээр үрээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа бол за ам үзүүн дээр Дорн аймгийн хөлбөмбөр сумын яаж Болд өчрийн хурдан боророо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За мөн одоо Сүхбаатар аймгийн төмөн зөгцмийн аймгийн алдар бий яаж Алгагийн мэр сайхны хурдан азарган шарга үрээ айрган уруу руу орж ирсэн байна. Дорн аймгийн булган сумын яаж Ням дөржийн хурдан азарган хөрөн үрээ шарга үрээний одоо зөв талд нь урьдлаад байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За араас одоо засмал дэлтэй гөхөлтэй сайхан хул үрээ орж ирж байгаа харагдаж байна. Энэ бол одоо Дорн аймгийн цагаан ус сумын яаж Оюунбаатарын хурдан хул үрээ орж ирлээ. За ахаад одоо араас жижигхэн хүүхэдтэй саар дүрээ орж ирсэн Хинтэнгийн нөрвдөн сумын яаж Бандрагчин бэлэг сайхны хурдан саар дүрээ орж ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ бол одоо Хинтэнгийн нөрвдөн сумын аймгийн алдарт яаж Наран гэрлийн унаган дуу уул цурд уралдаандаа 10 гаргаж хурдалчаа давхар гаргаж уралдаж байгаа Хинтэнгийн нөрвдөн сумын Бандрагчин бэлэг сайхны хурдан саар дүрээ орж ирсэн араас Сүхбаатар аймгийн Асгат сумын аймгийн алдарт яаж Балдан дүржин будын хурдан шаргуураа орж ирлээ. За Балдан дүржин буд яаж барагч мөн байгаа хаа бүртгэл дээр бол одоо Б бод гэж одоо бүртгэсэн байна. Сүхбаатар аймгийн Асгат сумын аймгийн алдарт яаж будын хурдан шаргуураа арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо орж ирсэн саар дүрээтэй залгах юм бол одоо Хинтэнгийн нөрвдөн сумын уяаж Бандрагчин гэлэг сайхны хурдан саар дүрээний ард тал дээр одоо гараад ирсэн сайхан уршилж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За араас одоо ягаан хувцастай хүүхэдтэй ахиа том хар үрээ урьдлаад байгаа. Тэр бол одоо Дорн аймгийн хөлбөмбөр сумын уяаж Сугар сүрэнгийн инкүү атын хурдан хар үрээ юм байгаа юм шиг үзэгчтэй. За ингээ хурдан соёлын насны мөрдийн уралдааны өнгөн дээр Дорн аймгийн булган сумын уяаж Ням дөржийн хурдан азарган хөрөн үрээ гарч ирээ сайхан хөтөлжээ. Түүний ард тал дээр Дорн аймгийн хөлбөмбөр сумын уяаж Болдочрын хурдан боророо гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн мөнгөн сумын Инхтрийн хурдан азарган хэрвээ айргийн 3 дээр за хэрвээний наадлаар хул үрээ туулаад одоо 3 руу орж ирсэн. Энэ бол Дорн аймгийн цагаан уусан Оюунбаатарын хурдан хул үрээ юм байгаа юм. За айргийн тав дээр яваад байгаа шарга үрээ тэр цаатлынхын шарга үрээ Сүхбаатар аймгийн төмөн зүгцмийн аймгийн алдарт яаж Алгагийн мэр сайхны хурдан шарга үрээ наадалдан Сүхбаатар аймгийн Асгат сумын аймгийн алдарт яаж Будын хурдан шарга үрээ гэсэн хоёр азарган шарга үрээ үзүүрийн 5 үрээтэй сайхан гарч ирсэн байгаа. Долоо дээр одоо жижигхэн саар үрээ урьдлаад байгаа. Хинт аймгийн нөрвүүдэн сумын яаж Бандрагчин бэлэг сайхны хурдан саар үрээ гарч ирсэн. За жижигхэн үхэдтэй жижигхэн саар үрээ одоо тасарсан 6 үрээний ард тал дээр долоо дээр гараад ирсэн уршилж байгаа. Дорн аймгийн хөлбөмбөр сумын яаж Суур сүрэнгийн инкүү атын хурдан хар үрээ арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр гараад ирсэн бол тод ногоон хувцастай үхэдтэй сайхан ухаан халдсан үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо 21 номертой мөрсөн Сүхбаатар аймгийн төмөн зогсон яаж амар төвшингийн хурдан ухаан халдсан үрээ байгаа харагдаж байна. За мөн одоо энэ 77 номертой мөрсөн хүрэн үрээ энэ Дорн аймгийн хөлбөмбөр сумын гам